Үзэгч та бүхнийхээ орон амгалан айлтхыг өрөг хэлэлцүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бид өнөөдөр Монгол улсын эрчим хүчний салбарын бодит байдал зэдвэр ярилцахаар зочтой урьсан байгаа. Зочтой танилцуулъя. Миний зүүн гар талаас улсын хурлын гишүүн Ганбаатар, эрчим хүчний инженер, Монгол улсын зөвлөх инженер Батлхагва, эрчим хүчний зохицуулах хорооны дарга Тэлихан, эрчим хүчний сайдын зөвлөх Товуудорж нар хүрэлцэн ирсэн байна. Засгийн газраас 2021 оны 7-р сарын 1-ний хүртэл одоо айл өрхүүдийн болон аж ахуй нэгжүүдийн тог ус дулааны мөнгийг тэглэх буюу төрөөс даах шийдвэр гаргасан. Тэгэхээр энэ шийдвэр гарсан 7 хоног гасны дараах 7 хоног бол одоо эрчим хүчний салбар маш хүнд нөхцөл байдалд ажиллаж байна. За түүхэндээ анх удаа 1300 мегаваттын эрчим хүчийг хэрэглэж, зарим аймагуудын цахилгааны хэрэглээг хязгаарлахын зэрэг ийм асуудлууд яригдж эхэлсэн. Тэгэхээр яг энэ салбарын бодит нөхцөл байдал ямар байгаа талаар өнөөдөр хэлцгээр та бүхрийг урьсан байгаа. Тэгэхээр халдвар хамгааллын дэглэмийг сахисан учраас маска аваад ярилцчихъя. Үзэгчд ойлгох нь хаа. Цахилгааны асуултыг Тэлихан дарга тавь. Тэгэхээр яг өнөөдөр ер нь эрчим хүчний салбарын бодит байдал ямар байгаа вэ? Яг энэ шийдвэр гарснаас хойш ямар ямар асуудлууд үүссэн, доголдол үүссэн үү? Тэр мэдээлэл бол ийм эрчим хүчний салбарын өнөөдрийн сөүлөгдсөн хөдөн чадал нь 1488 мегаватт байгаа. Эдгээрийн төвийн бүсэд дийлэнх нь байдаг. Мөн өнөөдөр төвийн бүс, зөвөн бүс, баруун бүс, алтай улаас тэгээ дөрвөн бүс байгаа гэж байгаа. Төвийн бүсийн одоо яг нүүр сэрэ ажилдаг хөдөн чадал маань 1178. Сэрэг эрчим хүчний хөдөн чадал нь 245. Ингээд 1423 мегаватт төвийн бүс байна. Иннээс гадна төвийн бүсдэр 245 мегаваттын Оросоос авах импортын эрчим хүчний эко сурах юм аа. Ингээд харах юм бол Монголын эрчим хүчний хөдөн чадал маань хангалттай гэж хэлж болно. За сая 2 сарын 12 сарын 13-ны өдөр засгийн газрын шийдвэр гарсан. Энэ шийдвэр гарсан өдөр маргааш нь 2 өдөр эрчим хүчний хэрэглээ эрс өссөн. Орон их ачааллын үед 1308 мегаватт хүрсэн. Бид тооцоо хийхдээ нэг 1250 орчим байх болов уу гэж тооцож ийсэн. Гэтэл эрс өссөн. Энэ бол нэгэн одоо хөндрөл учруулсан гэж хэлж болно. Ягаад гэвэл сэрэг эрчим хүчний эко сүрөө тогтооргүй. Орон цагаар яг ачааллын үед нар байхгүй болчихно. Салхи гарахгүй, салхигүй болчихно. Тэгээ импорт болон одоо нөрсөн станцуудаа тулгуурлаж ачаал авсан. Гэхдээ дайх дээр доголдол гараагүй хэлж болно. Эхний ороо маргааш нь одоо зарим ганц хоёр аймаг дээр нэг цаг орчмын хязгаарт хийсэн. Тэгээд 3 дахь өдөр дахиж одоо ерөөсөө хэрэглээнээс өнгөнийх нь хэрэглээтэй уялдуулан одоо төрөө хариуцъя. Усны үнэ төрнө гэдэг шийдвэр гарсан дараагаар эргэж буурч өнөөдрийн байдлаар 1232 мегаваттын түвшинд ирсэн харагдаж байна. 70 мегаваттар буурсан. Хэвийн хангаж хэлж болно. Дулааны хөд бол 124 градусаар Улаанбаатарт 23 мянган тонн ус халаж хэвэн байгаа гэж хэлж байна. Аа тэгээ танихаар бол бодит байдал хэвэн байгаа гэж үзэж штэ. А яг тэгтээ ачаал өссөн үед бол тэр ачааллыг одоо иргэдэд илүү тэр ойрхон тоог нь хэлэх юм бол бараг дархны цахилгаан станцыг дахин одоо нэг станц ажилуулах хэмжээний ачаал өссөн гэж зарим хүмүүс үзэжсэн штэ. Яг нэг бид бол нэг 100 гаруй мегаваттар өсөх болгоо тооцоолсон. Гэтэл одоо бодит байдал дээр 200 орчим мегаваттар өссөн, гинт өссөн. Тэгэхээр одоо бэлтгэл хоног залах барих гэдэг нэлийн болно. Одоо тийм юм одоо төрөө хуцаанд хөндрөл гарсан. Энийгээ залдруулж хийн горомд орж одоо чадсан гэж хэлж болно. Гэхдээ эрчим хүчний хэрэглээтэй холбоотой зохицуулах журам бол гарсан. Журам гарснаас хойш хэрэглээ яаж байгаа вэ? Одоо өмнөх жилийн дундаж хэрэглээнээс өссөн бол хэрэглэгч төлбөрийг илүү гарсан төлбөрийг өөрөө төлнө гэсэн журам гарсан байгаа шүү дээ. Дундаж хэрэглээ бол нэг жоох өсөлттэй байгаа. Бид одоо үндсэндээ өнгөрсөн жилдээгэл тооцож тооцоо асуудал хийсэн. Тэр төрөөс одоо 650 тэрбум төгрөгийг одоо хариуцнаа л гэж гарсан. Тэрний 484 тэрбум бол эрчим хүчний одоо төлбөр байгаа маа. Ингээд сая 12 сарын байдлыг тооцож үзэхэд үндсэндээ өнгөрсөн оны мөнгө төвшөндөө л одоо төлбөр төлөх юм харагдж байна лээ. А Товуудорж оролцогчоос асуу. Эдийн засгийн өсөлтийг дагаад ер нь жилдээ 5-7% эрчим хүчний хэрэглээ тогтмол өсч байдгаа гэсэн ийм судалгаа гарсан юм байна. За ер нь манай эрчим хүчний салбар байнгын одоо тулсан хэмжээнд ажилтгаа гэж яригддаг. Тэгэхээр яг энэ засгийн газрын шийдвэр ер нь яг салбарын та бүхний оо саналыг сонсож гаргасан шийдвэр мөн үү? А мэдээж сонслохгүй яг энд тодорхой хэмжээний төлөвлөгөө боловсруулж ярилцаж кабинетараа ирж ээж гаргасан шийдвэр. Энд бол эрчим хүчний салбар тодорхой хэмжээний бэлтгэлтэй байсан. А мэдээж тухайн шийдвэр яг манай өвлийн хачааллын оргил тэгээ тухайн өдөр бол бас хүүтрэлт гэсэн юм зэрэгцсэн юм давхцал байсан учраас шийдвэр гарсан өдөр эхний 2 өдөр бол тодорхой хэмжээнд ачаалал өссөн.
За өнгөрсөн оны хувьд бол эрчим хүчний хэрэглээ бол бидний төлөвлөгөөтэй харьцуулахад 6% буурсан. Энэ бол ковид цартахалтай холбоотой. Эрчим хүчний салбарын аж ахуй нэгжтэй ашигтай айл өрхтэй бол тодорхой хэмжээний алдагдалтай үнээр борлуулдаг. Тэгэхээр өнгөрсөн жил бол айл өрхийн хэрэглээ нэмэгдээд аж ахуй нэгжийн хэрэглээ буурсан. Тэгэхээр тэр хэмжээгээр орлого бас тодорхой хэмжээнд тасалдсан. Тэгэхээр эрчим хүчний салбар өнгөрсөн энэ хугацаанд тодорхой хэмжээний үнэтэй эрчим хүчний хөвсрэг хязгаарлах, жишээлбэл импорт сэргээх эрчим хүчийг хязгаарлах, хямд их үсрээ ТЭЦ 4, 3 эдрийг ачааллах, за мөн өөрсдийнхөө дотоод нөөц боломж зардлыг хянах байдлаар энэ хүндрэлийг бол даван туулж гарсан. Тэгэхээр одоо яг өвлийн эд хүйтэн бол яг одоо л эхэлж байгаа тийм ээ. Тэгэхээр 7 сарын 1 хүртэл яг энэ одоо шийдвэр үйлчлэх учраас яг энэ өвөл дуустал бас цаашдаа ийм доголдол гарахгүй, найдвартай аюулгүй байдлаа хангаж ажиллах баталгаа бий юу? Тэгэхээр энэний төлөө энэ салбарын 16 мянган хүн ажиллаж байгаа. Ер нь урд нь ч инжилч биш. Манай салбар бол өвлийн ялангуяа эргэлт ачааллын үед бол бүх суурилгцэн тоноглолууд хүчин чадлаараа ажилддаг байсан. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд ч гэсэн бас ингэж ТЭЦ 4, 3 суурилгцэн хүчин чадлынхаа бэлтгэл ганц хоёрхан л 100 ТЭЦ 3 дээр одоо шилдэл дунд дарал дээр 12 мегаватын ганцхан турбинтэй бэлтгэлд зарим жил бэлтгэлгүй ч өнжиж ирсэн жил байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаа бол энэ эрчим хүчний салбарыг авч явж байгаа бас 16 мянган энэ боловсон хүчний нуруунд дээр энэ салбарыг өдөө хүртэл авч явсан. Тэгэхээр энийг бол ард гарах ёстой, бэлтгэлийг хангасан гэж ойлгож байна. За ойлголаа. Ерөнхийдөө одоо нөх хүндлэнгийн яг энэ төрд ажиллаагүй байгаа хараат бус инженер бас юу гэж харах, эрчим хүчний инженер юу гэж харах болоо гэдэг үүднээс бас Батлхагва инженерийг урьсан байгаа. За таны хувьд одоогийн бодит байдлыг юу гэж харж байгаа вэ? Жишээ нь одоо Орос улбаоны улсаас импортоор авдаг 250 мегаваттын эрчим хүч яг тулцсан хэмжээндээ аваад байгаа. Энэ нөхцөл байдал цаашаа үргэлжилвэл юу яад юм бэ? За сүүлийн үед бас энэ ачаал гэр хороолд илүү өсөд байгаа тийм. Гэр хороолын айлуудын энэ цахилгаан дамжуулж байгаа утас бас их өөр өөр байх, байдгаас үүдэд гал гарах магадлал бас өндөр байна гэж салбарынхан бас мэдэгдэж байсан. Бид бас мэдээгээрээ дамжуулж байсан. Тэгэхээр ийм эрсдлүүд гарах боломжтой юу? Та бас бодит байдлыг юу гэж харж байгаа вэ? Ер нь засгийн газрын шийдвэр маань өөрөө анх сонсоол би ер нь яанда юу болох вэ гэж айжсэн. Монгол улсын эрчим хүчний систем нь ямар хүнд байдалд байдгүй гэдгийг одоо шууд харуулсан. Зүүн нь бол нэг ч хэрэглэгчийг хязгаарлах ёсгүй. Гэтэл бид үс бэлэн биш байх гэсэн үг. Салбар маань үнэхээр сүүлийн одоо энэ олон 10 жилийн турш үнэхээр нэг байх ёстой төвшөнд очих чадахгүй байна л да. Дандаа гал амтрах байдлаар явж байна. Энийг бол маш тодрон харуулж гэж байна. Энэ процесс төвөөх сүлжээн дээр маш их асуудал үүссэн. Хэрэгж талдаа бүр их асуудал үүсэж байгаа. Их үүсвэр тал дээр маш том асуудал үүслээ. Монгол улс нөөц турбин генераторгүй олон жил явж байгаа. Энэ асуудлыг шийдэхэд шинэ их үүсвэр барихгүй бол угаасаа шийдэж чадахгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол гал амтрах байдлаар бид бас олон жил явж байна. Тэгээ гал амтрах байдлаар олон жил явж байтал дээрэс нь ийм шийдвэр гарчхаар одоо яг ямар асуудал доголдол үүсэх вэ? Яг нь эрс талаас нарах юм бол бид нар бол одоо зүгээр энэ яг одоо яамныхан зохицуулах хорооныхныг бол бас асуудлыг нуугаад тэнэ гэж хартаад л байна л да. Нөгөө эрс талаас нарах юм бол Орос улбарын шугам маань дээдл нь 245 мегаватт авах хэвээр гэрээгээрээ. Тэрнээс даваа явцсан. Тийм учраас нөгөө хязгаарлалт хийж байгаа. Тэгэд байнгын тийм их ачаалттай ажиллах юм бол шуумын нөгөө нэг дамжуулагч нь халаад сунаад тэгээ удахгүй тасрах боломжтой болдог байхгүй. Тэгэхээр тогтмол тэгж удаа хугацаагаар бол тэр ачаалттай байлгаж болохгүй. Хэрэв их удаа явал аюултай байхгүй. Тэгэд энэ шугам маань өөрөө нэг хэн шугам байдаг байхгүй. Хоёр хэлхээтэй нэг талхуур дээр байдаг ганцхан шугам байгаа. Энэ шугам маань ямар нэгэн байдлаар гимтэх юм бол Монгол улсын систем бол өөрийгөө авч явах чадваргүй систем. Үндсэндээ бол Монгол улсын систем бол 0 суун гэдэг чинь одоо усгүй болно, дулаангүй болно, цахилгаангүй болно. Яг л ийм аюул бол байгаа, бодитоор бол байгаа. Гэхдээ манай 16 мянган ажилчид бол маш сайн ажилдаг. Тэр хід маань өөрсдөө өдөр шүнгүү ингэж хагас чирэгдсэн байдлаар ажилладаг учраас энийг авч гараад байгаа юм. Тэгэхээр ийм эрсдэл үүсэх магадaltaй гэж энийг хамгаалсан ажлууд юу хийж байгаа вэ? Журамд найдаж байгаа юу? Одоо илүү гаргаж хэрэглэхгүй байхаа гэсэн хэрэглэгчийн хандлагад найдаж байгаа гэсэн үг үү? Тэгэхээр энэ шийдвэр ерөнхийдөө манай эрчим хүчний хөгжлийн өнөөгийн байгаа байдлыг тодорхой хэмжээнд харуулж байна. Тийм учраас бид нар маш хурдтай эрчим хүчний хөлсүрэгэ барих, дамжуулах төвөөс сүлжээгээ одоо ингээд ачаал тасраа талаад байгаа газрыгаа шинчлэх, энийгээ бид нар төлөвлөлтөн дээр энийгээ оруулаад явах ийм одоо боломжуудыг
аль аль талд нь ойлгож гаргаж өгч байгаа юм. Тий. Тэгэхээр энэ эрсдэл бол өнөөдөр энэ шийдвэрийг гаргачихснаарч үсчихсэн юм биш. Энэ бол Орсын албаны улсаас эрчим хүчний системээс манайх өвлийн оргил ачааллын үед тасархад 95-д санджигаа бол 95-аас 96 оны 90-аас 2000 оны хооронд манай эрчим хүчний систем маш их тасардаг байсан. Орсоос авч байгаа 257-58 дугаар шугам тасрагтал манай систем 0 суучдаг. Ийм байсан жилд одоо миний санджигаар 95 онд бол манай систем жилд 6 удаа 0 сууж байсан. Аа тэгэхээр харьцангуй энэ станцууд дээр түгээгч дамжуулах сүлжээ шинжилгээ хийсдэр өнөөдөр найдвартай байдал бол харьцангуй дээшилж байгаа тэр үеийг бодвол. Харин тэгэхээр эрсдлийг хааж байгаа ажлууд нь юу байв нэ? Магадгүй салбарт хийгдэж байгаа одоо нэмж баригдах цахилгаан станцуудын талаар бид нар бол дараагийн хэсэг дээр ярина л да. Тэгэхээр эрсдлүүд бол их байна, гарах магадaltaй гэж байна шүү дээ. Тэгэхээр тэр эрсдлийг бол ерөөсөө л хэрэглэгчийн одоо нэг юм урайлга гаргаад байна шүү дээ. Саяын гаргасан журам, нэмэлтээр гаргасан журамд найдаж гин гэсэн үг үү? Бас тэгж ойлгож болохгүй л дээ. Та жоохон буруу яддаг шүү. Эрчим хүчний асуудал хороо яам болов юм аа нуугаад байна уу даа гэж. Нууж байгаа байхгүй шүү. Бага байлаа гэж байна гэдэг нэлээд хэлсэн. Бага байлаа ярьж байгаа. Монгол улс бол 30 жил ингээд ирсэн. Явж л өгтэй амжилт байна. Сая Товуудорж хэллээ. 1992 онд 2365 хоногийн 243-д нь хязгаарлалт хийж ирсэн. Залууч мэдхгүй юм агдгүй. Түүх байж байгаа гэрч. Харин өнөөдөр бол хязгаарлалт гэдэг хүмүүс мартчихсан. Сая нэг 2 өдрийн хүнд байдал оронготлоо дээвртө тулаа юусан шиг болж шүү дээ. Энэ бол юу гэхээр нэгдүгээрт нь шалгаж байгаа хэрэг. Нөгөө талд нь эрсдлээс хамгаалж байгаа хэрэг. Өнөөдөр 1488 мегаватт байна. Бид энийг хангахнаа. Ажиллаж байна 24 цагаар. Уулнд явдаг байсан, одоо ч явж байна. Харин энийг харлуул талаас нь биш. Цаашдаа энэ хийгээд байгаа яриад байгаа юмуудыг хурдлаа чиг тухтаар нь одоо ярих тухай болохоос биш. Тэнийг одоо шүүмжлээ та нараа юуг нугаад байна? Тэнийг илрүүлэх гээд орох хэрэггүй юм л да. Бас нэг нэг бол. Гэхдээ ер нь яг бодит байдал дээр хэрвээ хэрэглэгчийн цахилгааны хэрэглээ өсгөх юм бол ямар асуудал тулгарх юм бэ гэдгийг мэдчмээр байна л да. Одоо хөтөн цадлаа хэмээн байлгах, харилцагтай байх, жижигүртэй байх, сум сэрэмжтэй байх тухай ярихос биш. Хэрэглээ бол 1308 хүрлээ. Яг хүнд байдал аваад гарлаа. Дахиад хөрөх бах. Тиймээс бас хөтөн цадлаа бэлэн байлгая. Одоо гэхдээ тэр маань зөвхөн 17-оос 21 цагийн хооронд шүү. 24 цаг биш. Тэр нэг хэдэн цагт л бид нар хүнд байдалд орж явах ус бос цагт нь хэвэн байгаад байгаа шүү дээ. Аж ахуй нэгжүүдийн хэрэглээг бол хязгаарлахгүй зү? Аж ахуй нэг өөр хэлсэн хэрэглэгч гэж би 211 том хэрэглээ. Бүгдээрэнд нь нэрсэн энэ цагта 20 ч юм хязгаарлаач гэсэн хязгаарлалт ачааллыг зохицуулаад явж байгаа. Хязгаарлалт биш, энэ бол илүү ачаалал багтгах жиг хэрэг. Тиймээс бид зохицуулалт хийж байна. Түрүүс энийг өөрөөс болохоо байла. Бид нар юугаа ногоод байгаа юм бол гэж илрүүлэх гэж ярих юм бол эрчим салбарын хөлгомд нь шүү дээ. Тэгж хэлж болохгүй юм. Чадлаар өгж байгаа хүмүүс энийг хард сэрдсэн юм болохгүй юм. Бид нар ч бас бодит байдлыг мэдчихгүй бол болохгүй л дээ. Тэ мэ яг тулаад асуудал тулчхаар энэ юм байсан юм байна шт гэдэг биш. Тэгэхээр одоо нэг гал түмэр гарах марах магадлал бол байхгүй зү тийм ээ. Одоо нэг цахилгааны утсаас үүдэлтэй. Тий, ер нь хэрэглэгч өөрийнхөө одоо дамжуулж байгаа хөндлөлтөөс илүү гүйдэлгүйлгүй гал гарах одоо холболцол янз бүрийн байдлаас гал гарахыг байдлыг бол үүсэхгүй. За ер нь бол эрчим хүчний салбарт хэрэглэгчийг хязгаарлах гэдэг бол хамгийн сүүлд авах арга хэмжээ байдаг. Манай шугам тоноглолын системийн автоматкарч гэсэн давтамжаар хөнгөлөг ачаар за сая сүүлд оруулсан равал гэж хүчлэлээр тодорхой хэмжээний ачааллыг шугамыг хөнгөлөх АФН гэж хүчлэлээр хөнгөлөхийн системийн автоматкууд бол наан нь бол бас ажиллана тодорхой хэмжээнд ачаалл ихтэйд ирсэн үед. За тэгээд хэрэглэгчийг хязгаарлах гэдэг бол бидний бол мэдээж хүсэх зүйл биш. Үлийн ачаалл бол хугацаатай 2 сарын 1 ингээд ерөнхийдөө цааш өнгөрөх тал руугаа ордог. Энэ үед хэдүүлээ хамтдаа энэ өндрлийг даван туулъя. Тийм учраас эрчим хүчний хязгаарлалт биш, эрчим хүчний ачааллын зохицуулалт гэж ярьж байгаа. Та өнөөдөр 17-аас 21 цагийн хооронд ээлжээс олчих. Хэрэгцээг өйлөө тоноглолоо одоо зогсоогоод, жишээлбэл Эрдэнтийн ГОК бол 5 мегаваттын усныхаа насосыг тэр үед бол зогсоож байгаа. Энэ бол яг давхцаж арины оргил ачаалалтаа бусд үед нь явуулчих боломжтой тоноглолууд одоо жишээлбэл томоохон аж ахуй нэгжүүд төр бол байгаа л. Тэгэхээр энэ хүндрэлийг бол хамтдаа даван туулж гарья гэдэг үндслээр энийг хийж байгаа. Зохицуулалтыг бол хийж байгаа. Яг энэ шийдвэртэй холбоотойгоор л ингээд олон ийм яах вэ гэсэн айдас хүйдэд тунд сая яг өнгөрсөн 7 өнөрт жишээ нь хоёрч гал төмрөөс болоод галын одоо эрсдлээс болоод хүний амь эрсдэж байгаа ийм тохиолдлууд гарч байгаа байхгүй юу? Тэр энэ нь магадгүй одоо эрчим хүчний доголдлоос үүссэн биш үсттэй гэсэн л таамаг яваад байгаа. Тэгэхээр энэ дээр л одоо ийм салбарын хүмүүснээс хариулт сонсч байгаа. Яг миний өөрийн асууж байгаа эрчим хүч хэрэглэгчээр болж байгаа шугам биш үү? Очиж байгаа шугам. Тэр маань одоо айл бол 2.5 кВт дамжуулах чадвартай. Тэрнээс илүү хэрэглэх юм бол тэр гадны өөрийн хэрж байгаа гадны талнууд оо тийм ээ хайлаад ингээд мааслаад гал гарах магадaltaй. Тиймээс тэрийг бол ачааллыг хэтрүүлж байгаа учраас тэр л дээ. Тэрс одоо тэгэх юмш нь одоо хөрөхгүй гоос болж авар гал гарна гэж байхгүй шүү дээ.
За ойлголаа. За тэгэхээр ерөнхийдөө таагүй хариултаас бол засгийн газрын шийдвэртэй холбоотойгоор эрчим хүчний салбарын одоогийн ажиллаж байгаа бодит байдал бол хэвийн юм аа. А гэхдээ харин цаашдаа одоо их үсвэрийг нэмэгдүүлдэг тал дээр одоо түр анхаарахгүй бол ер нь бол их тулчсан явж байгаа шүү гэдгийг хэлж байна тийм ээ. Тавдугаар цахилгаан станцын төсөл хэрэгжихгүй байгааг нь улстөржилт үү? Энэ бол цэвэр улстөржилт. Би эрчим хүчний одоо хүний хөвд бол тавдугаар цахилгаан станц Улаанбаатар барих нь буруу гэж үздэг. Эхнээсээ нэг зөвшөөрөл нь авч идэл нөгөө зөвшөөрлийн хугацаанд тусчдаг байна. Цахилгаан станцуудыг барихад бол Оросуудын геополитикийн одоо хориглолт бол бэрхшээлүүд байдаг. 5 дугаар цахилгаан станцаа барьж чадаагүй бид нар ч одоо 5 7 цахилгаан станцаа хөрөнгө оруулалтын шийдэд барьж чадах уу? Цаашдаа Монгол улс том цахилгаан станц барих юм бол уурхан амд барья гэдэг бодол гаргацсан. Тэр буруу тэнцүү, буруу үндэслэл гаргацсан хэрнээ ажилтнуудын байр бариад бараг бариад эхлэгчээс юм уу? Шийдэгдэхгүй нэг юм л яриад байгаа юм санагдаад байдгийн. Би Монгол улсын ерөнхийлөгч болвол тэгэхээр төрийн хар хайрцагны бодлого яг эрчим хүчдэр байна уу байхгүй юу би бол эргэлзээд байна. Батлаг бид нар чи залуу хүн байна да бас имийг дэнд өгөх гэж болохгүй. Өндөр олсруудаа хүн. Устдраа жоохон хол байна. Эрчим хүчний хамгийн том проектууд төслүүд явахдаа гурван үсгтээ нэг том компани бүх төслүүдийг авдаг. Хөрөнгө оруулалт орж ирэх гээд гоё мега төслүүд явах гээд янзын эдийн засгийн солон хорхох гол ингээл яг лэр чөдөр болж байгаа юм ганцхан эрчим хүч салбарчад байгаа юм. Миний нэг өдрийн ногоон хэрэгтэй хангалт чаддаг учраас үрдмийн хэрэгтэй учраас ирчүүч бэлгэлдэг учраас эрүүл мэндэд сайн учраас дархлааг минь дэмждэг учраас бид Кагомиг суугдаг. За дараагийн агуулга руугаа оръё. Ганбаатар гүшүүнээс асууя. Ер нь одоо манай дээр одоо их үсвэрийн чадлыг нэмэгдүүлэх тал дээр одоо сүүлийн олон жил л ярьж байгаа. Ялангуяа 5 дугаар цахилгаан станцын төслийг бол бүр 30 жил ярьж байна. Тэгэхээр энэ төсөл барих 5 дугаар цахилгаан станцын төсөл хэрэгжихгүй байгааг нь улстөржилт үү хөрөнгө оруулалт үнэхээр олдохгүй байноу гэж хардаг. Таны хараа аль нь вэ? Хэрвээ улстөржилт байвал улстөржилт гэдгийг цаана яг юу вэ? За энэ 5 дугаар цахилгаан станц буюу нэмэлт эрчим хүчний их үсвэрийн тухай шийдлийг одоо бид чинь сүүлийн 20 жил ярьж байна. Энэ бол цэвэр улстөржилт. Өөрөөрлөвл Монголын засгийн газрын цахилгаан станцын одоо эрчим хүчний их үсвэр барих энэ асар том мөнгөний энэ проект төслийн шийдлийг бүлэглүүд хоорондоо булаацалдаг. Засгийн газар өөрөө барьцаалагдсан. Одоо нэг бүлэглэл нь ингээд барих гад явж ят энэ их асар ашигтай ч юм уу одоо төсөл явж хахад нөгөө бүлэглэл нь булаацалдаг ингээд барьцаалагдсан бүлэглэлүүдийн хоорондын зодон болж хогёрдог энэ үнэн. А таны төрөний ярьсан зүйл дээр би нэг ганцхан байр суурь илэрхийлэхэд эрчим хүчний салбар маш их санаа зовмоор доголдох төвшөнд байгаа гэж би боддог. Би энэ салбарын мэрэгжлийн хүн биш ч гэсэндээ өнөөдөр эрчим хүчний салбарын шийдвэрийг намын дараа гаргаж болохгүй. Би цахилгаан дулааныг тэглэх гэдэг дээр би дэмжиж байгаа. Гэхдээ энэ тэглэх шийдлийг гаргалгаагаа гаргахтай энэ эрчим хүчний салбарын инженер техникийн ажилтнуудтай ярилцчиж эдний дүгнэлтийг сонсож дүгнэлт тойрж ярих хэрэгтэй. Яагаад ингэж яах вэ? Ерөнхий сайд хөрөлсөх шийдэл гаргалаа тэглэлээ гэд маргааш нь гаргасан шийдвэр дээр нэмэлт өөрчлөлт ямар нэгэн юм баримлын шавар шиг юм хийж л байна гэдэг бол салбарын мэрэгжлийн улсуудаас бүр бүтэн сонсоогүй байна гэсэн. Хоёрдугаар тэр Батлхагва инженери яриад байгаа үнэн шүү дээ. Хугарагийн ноёны нуруу гэдэгтэй адилхан өнөөдөр энэ салбарын 16 мянган хүмүүсийн нуруун дээр энэ инженер техник ажилтнуудын сайхан сэтгэл их оронч энэ байдал дээр явж байгаа. Өнөөдөр энэ эрчим хүчний салбар бол яг байгаа үннээсээ хасагтайгаар ашиггүйгээр ард түмэнд өгч үйлчилж байгаа. Одоо буйны ажил гэдэгтэй адилхан. Тэгэхээр энэ салбарыг хамгаалахын тулд тэр улс төрийн тэр хөрөнгө оруулалтын асар олон шийдэл шийдвэрүүдээ өнөөдрийг хүртэл улс төрчид гаргаагүй байгаа учраас зүгээр л нуруунд дээр нь явж байгаа. Төрөний таны асуугаад байгаа туйлын үн яг гэвэл одоо юс эхлэх байгаа. Одоо юс эхлэх тачигнаад ирэхлээр энэ эрчим хүчний хэрэглээний энэ өндөр пик тэр нөхцөл байдал болоогүй байхад өнөөдөр ингэж байдал үүснэ гэдэг бол өнөөдөр энэ шийдлээ гаргахтаа мэрэгжлийн хүмүүсийн
дүгнэлтгүйгээр гаргаж болохгүй гэдгийг л би байр суурийг илэрхийлэх гээд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө 5-р цахилгаан станц өнөөдрийн хүртэл байгуулагдаагүй нь бол улстөржилттэй холбоотой гэж үзэж байна шүү дээ, тийм ээ. За салбарын тэгвэл энэ дээр юу гэж хэлэх вэ? 5-р цахилгаан станц баригддаггүй гол шалтгаан бол хэдэн шалтгааны хэлж болно. 1-р 5-р цахилгаан станц барьна гэж нэлээд удаа ярьсан. Янз бүрийн төсөл байсан. Бас судалгаач дутуу ийсэн бах, байсан бах. Сүүлийн жилүүд яасан гэхээр 5-р станцыг барьна гэж явж ирсэн консорциум гэж олон улсын консорциум байсан хөрөнгө оруулагчид. Тэд нар нь тараад одоо бид барихгүй гэж гараа явцсан. Дөрөнгө болсон гэсэн үг. А нөгөө талдаа би эрчим хүчний одоо хүний хөвд бол 5-р цахилгаан станц Улаанбаатар барих нь буруу гэж үздэг юм. Ягаад гэвэл тэр бол асрын хэмжээний одоо нүүрс атж ирнэ. Тэрний шатаа нутаа гаргана, баахан үнэс гаргана. Тийм учраас бид 2010 онд улсын хурлын 72-р тогтоол гэж гарсан. Одоо 10-р хүн санаачилсан нэг нь би. Өрөөсөө цаашдаа Монгол цахилгаан станцуудыг хоттой барих юм байлиё. Тэр уурхаан аман дээр барих нь ашигтай юм. Тэвэн зарлал хямдарна, хогноос сална. Цаашдаа уурхаан аман дээр барья гэж баг нуурыг одоо төшөглж барих нь зүйтэй. Бөрөлжөттэй барих ёстой, таван талуудаа барих ёстой гэж. Цаашдаа бол тийм байдлаар шийдсэн. Хэрэгээ түнэс 5-р цахилгаан станцыг бүхэлд нь тэр одоо улс төрийн бөлөлүүд барьж яваад ингээ бивнес бол асалдсан гэж би ховд өгөхгүй байгаа. Төслийн хэмжээнд техник эдийн засгийн үзүүлэлт нь ч одоо хүртэл бэлэн болоогүй гэсэн үг үү? Тийм одоо юм эдийн засгийн үзүүлэлт байсан. Газрын сонголт Монголд одоо юм байсан. Тэгээд дутуу судалдсан юм байна. Зүгэлт нь хамгийн гол юм бол концертсэн хөрөнгө оруулалт байхгүй болсон. Хөрөнгө оруулалт байх. За, Товуудорж оролцогчоос асууя. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт 2020-оос 2024 он 5-7 450 мегаваттын цахилгаан станц, баг нуурын 400 мегаваттын цахилгаан станцыг ашиглалтанд оруулахар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр 5-7 цахилгаан станцаа барьж чадаагүй бид нар чи одоо 5-7 цахилгаан станцаа хөрөнгө оруулалтын шийдэд барьж чадах уу гэдэг ийм эргэлзээ гарч ирж байна л та. Тийм, тэгэхээр өнгөрсөн хугацаанд бидний алдсан алдаа бол энэ эрчим хүчний хөвсрийг барьж чадаагүй. Би ч гэсэн ялангуяа тэцтэй баг нуур одоо энэ станцыг хөрөнгө оруулагч нартай грэний хилцлийг засгийн газар төлөөлж хийжсэн хүмүүсийн нэг. Тэгэхээр энэ дээр би өөрийнхөө одоо энэ өнгөрсөн хугацаанд ажилласан зөрчилдөөр үндэслээд хэлэхэд бидний ерөөсөн санхүүжилтийн зарчим дээр буруу ажиллаад байгаа. За мэдээж гадна талдаа болвол одоо ялангуяа тэц тавдар ярихад одоо Франц, Солонгос, Японы ингээд нөгөө OECD-ийн гишүүн орнууд 2015 онд Парисын хэлцээрт энэ орнууд дэлхийн 197 орны нэгдэж орлоо шүү дээ. Тэгэхээр нүүрсээр ажиллах станцыг хориглие, станц барьсан ч хоёр блокоос илүү санхүүжүүлэхгүй гэдэг энэ гадаад хүчин зүйл нөлөө байсан баг. За нөгөө талдаа энэ төслийн санхүүжилт буюу эдгээр компаниуд засгийн газартаа байгуулсан тусгай зөвшөөрөл гэрээн дээр үндэслэж мөнгө 1.4 тэрбум долларын өртөгтэй төсөл шүү дээ. Энэ мөнгө босгох банкны тэр шалгуурыг манайх шиг оронд авахгүй байгаа юм. Шалтгаан бол эрчим хүчин өөрөө онцлогтой бизнес болчиход байгаа юм. Үйлдвэрлэлт амжилт төгөлт нэг зэрэг явдаг, хадгалж болдог. Төрөөс тийм учраас зохицуулт ихтэй, свичрийн зохицуулт, нэгдсэн сүлжээний дөрмийн хүрээнд үйл ажиллагаа явуулна. Тэр өртөг их 1.4 тэрбум өртөгөө нөх хугацаанд 10-15 жил. Тийм учраас тогтвортой бодлого чухал. Эрчим хүчний үнэн дэг өнөөдөр манайх дэлхийн зах зээлээс 6 цент гэдэг бол доогуур байгаа ийм нөхцөлд гадны хөрөнгө оруулагч Монголд оруулж ирээд 1.4 тэрбум доллар оруулаад 15 жилийн дараа өртгөө нөхө тогтвортой ажиллана гэдэгт бол маш том эрсдэл болчихж байгаа. Мэдээж түрүүн Ганбаатар гишүүн ярил улс төрийн нөлөөдөл байгаа. Энийг бол хүлэн зөвшөөрнө. Тэрнээсээ илүү энэ төслийн санхүүжилт гэдэг юм дээр ялангуяа эрчим хүчин бол төрүүлж хөгжих концепттэй. Гэтэл энэ станцууд чинь ирээдүйд бий болох хэрэглэн дээр дахиж бооцоо тавьж мөнгө одоо босгож ийн гэсэн үг шүү дээ. Хэрвээ ирээдүйд хэрэглээ өнөөдөр сайн шин дэж үйлдвэр дарахны арт төмөрлөгийн одоо цогцлборч гэдэг мэдэр бий болохгүй бол өнөө байгаа станцуудын хаачаалыг л хуваалцсан гэсэн үг. Тийм учраас эрчим хүчийг бол ялангуяа үндэсний аюулгүй байдал эрчим хүч бол маш чухал эдийн засгийн аюулгүй байдал бол үндэсний аюулгүй байдлын маш чухал бүрэлдэхүүн хэсэг. Тэгэхээр эдийн засгийн аюулгүй байдал дотор эрчим хүчний аюулгүй байдал бол хамгийн чухал юм бүрэлдэхүүн хэсэг байгаа. Тийм учраас төр өөрөө энэ хувийн хэрэгслийн үүрчдэхгүй байгаа эрсдлийг даагаад суур дид бүтцээ төрүүлж бэрч хөгжүүлэх нь бол төрийн бодлого байх хэрэгтэй. Энэ утгаараа бол 2020 оны 4 сарын 8-нд засгийн газрын тогтоол гарч 5-7 станцыг төр барихаар шийдвэрлсэн нь бол манайх шиг орны хөвд бол оногчтой шийдвэр болсон гэж үзэж байгаа. Төр өөрөө ямар нэгэн төсөлтөд ойлдуулах юм бол тэр төслийн явцаас хамаарад тэр одоо станц маань зогсчиход байгаа юм. Жишээлбэл ойдлогын станцыг бид нэр барьна гэж хэд хэдүүд оролцсон. Ойдлогын төсөл нь өөрөө зогсчих юм бол грэний хэлцээ зогсчихвол дагаа зогсчихдаг. А гэтэл төр өөрөө тэр тухайн төсөлтөд хамаарахгүйгээр тэр бүх эрсдлийг гаргаад баталгаагаа гаргаад бид нар энэ суур дид үтс гэж яриад байгаа эрчим хүчээ төмөр замаа замаа барьж тэгээ бусад хувийн хөвшил маань энэ эдийн засгийн солонгоруулах энэ ажлуудыг хийхэд эрчим хүчгүй бол ямар ч үйлдвэр цаашаа өвчихгүй шүү дээ. Очоод би нэг үйлдвэр байгуулахад эрчим хүчний
боломжгүй байна гэж очил мант уншиж байгаа. Тийм учраас төр бол энэ дээр бол гарцаагүй орж явах хэвээр бусд орнууд ч гэсэн орж явдаг. Тэгэхээр татвар цахилгаан станцын хөрөнгө оруулалтын буруу хувилбар сонгосноос те зөв хувилбар дэвшүүл чадаагүйгээс баригдаагүй юм байна шүү дээ. Тэгэхээр дараагийн асуултыг би тэлхэн дараах тавь. А 5 толгойн цахилгаан станцын 40% хөрөнгө оруулалтын 40% төр өөрөө даана гэд мэдгэцчихсэн. Тэр хөрөнгө оруулалтыг шийдэх боломжтой юу? Шийдэж чадах уу? 5 толгойн цахилгаан станцын 450 мегаваттын станц барьна гэж байгаа. Би 5 толгойн оюутгын хангамжийн талаар товчхон нэг түүх ярьчихъя. 2009 онд оюутгын анх гэрээ батлсан түүхтэй. Тэрэд би их хурлын гишүүн байсан. Анх их хурл гэрээ орж ихтэй оюут толгойн нийт хэрсэн цахилгааны хятадас авна гэж дадарсан. Гэхдээ бид ярьж байгаад Монгол ирэх ашиг гэж байна. Монгол баахан нүүрстэй. Тиймээс Монгол байх ёстой гэж ярьсаар байгаад тэр хятадас авна гэдгийг оюут толгойн үйлдвэр ашиглалтанд орсон дараагаар дараах 4 жил багтааж дотоодын их хөлсөрөөс авна. 3 хувилбараа 1-дүгээрт нь төвийн системээс авч болно. Оюут толгой өөр станц барьж болно. Монголын нутаг дээр 3 дахь нь өөр бусдын барьсан станц авна гэдэг ингэж 7-ийн 3 залт оруулж игээд барих гээд явж байгаа учир нь. Тийм учраас тэнд бол оюутлагаа томтарж барьна гэдээ баахан бодлоо. 17-нд орсон байхсан шүү дээ. Өнөөдрийг байх. Тэгээд сүгэлд орхиод Монголын засгийн газар өөрөө хөрөнгө гаргаж барина л гэж гаргасан явдал бол зөв. Энийхээ 30% нь Эрдэнэс 5 толгой хөрөнгө гаргаж хувьцаа эзэмшнэ гэж яригдж байгаа юм байна зөв. Сүгэлдж байгаа 70% нь засгийн газар бонд босгох юм уу, зээл авах юм уу, гадны хөрөнгө авах юм уу, засгийн газар хариуцаад бүгдийг санхүүжүүлнэ гэсэн. Энийг бол би найдаж байгаа. Энэ оны 21 оны 7 сарын 1-нд ажил эхлэх ёстой. Би бол энэ эхлэх бах гэж одоо ойлгож бас баярлж ийм юм зөвхөн нэг л энэ зал барих ёстой. Өнөөдөр ойлгоон хэрэглээ 1300 мегаватт 1.3 тэрбум мегаватт байгаа. Жилдээ 395 тэрбум төгрөгийн цахилгаан худалдаж авчихсан шүү дээ. Тэнийг эвэл Монголдаа шингэх ёстой. Тэгэхээр тэлхэн даргаын хэлж байгаагаар бол одоо 2017 онд бид нар бол ингээд 5 толгойн цахилгаан станцыг оюутгын гэрээнийхээ үүргийг одоо биелүүлэх боломж байсан гэж хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо жилдээ оюутгын компани 2019 онд гэхэд бүгд найрамдах хэтэр дард улсаас 326.6 тэрбум төгрөгөөр цахилгаан худалдаж авсан байна л да. Тэгэхээр одоо энэ мөнгийг дотооддоо үлдээх боломж бол 2017 оноос хойш байсан. Бид нар энэ боломжийг ашиглаж чадаагүй. Нөгөө л нэг улстөржилт гэдэг сэдвээс болоод манайх энэ одоо улстөржилт гэдэг сэдвээс болоод энэ алдагдсан боломжийн өртгүүд гэх юм уу, тийм ээ, энэ ямар их боломжуудыг алдчих байгаа тал дээр та юу гэж боддог вэ? Оюут толгой 2015 оноос 19 оны хооронд 569.4 сая долларын цахилгааныг хятадаас авсан. Чинь хагас тэрбум долларын цахилгаан нэг 15-аас 19 онд ийм одоо авсан. Энэ асар их мөнгө. Эн чинь цахилгаан станц хангалттай барихтай хэл мөнгө байхгүй юу? Тэгэхээр яагаад бид өөрсдөө цахилгааныхын үсүүрийг барьж чадахгүй ингээд улс төржөөд байна вэ гэх юм бол энэ улс төрийнхнээ хүч нь буруу юу? Энэ улс төрийн бүлэглэлийнх нь зөв үү гэж яриахаасаа илүү улс төрчд өнөөдөр салбарын бие даасан техникийн шинжээчдийн эрдэмтдийн дүгнэлтийг тойрж ярддаг соёл бидэнд байхгүй байгаа. Ерөөсөө миний одоо ганцхан барьдаг юм гэвэл техникийн шийдэл бол нэг. Яг энэ салбарын эрдэмтэд энэ одоо эрчим хүчний салбарын яамны болон энэ эрдэмтэд бүгдөөрийн хоорондоо ярьж байгаа л за яг ийм байна. Ийм одоо шийдлэр ийм турбинтэйгээр ингэж байгуулна гэдгийг бол эрдэмтэд ярьдаг. А энэ асуудлыг л улс төрчид шийдэх гэж оролдоод эхлэх юм бол тэд мэрэгчлэн усуд биш. Тэд үргэлж бие биенийгээ үүсгэн. А салбарын эрдэмтдийн нэгдсэн дүгнэлт гараад ирэх энэ тогтолцоо бидний чухал байгаа. Дараад нь хөрөнгө оруулалтын шийдэл гэдэг бас мэрэгжлийн асуудал болоо явчдаг. Энэ дээр энэ бидний дутагдж байгаа гэдгийг би хэлэх гээд байгаа юм. Тэгэхгүй салбарын эрдэмтдийн шийдлийг үл ойшоогоод улс төрчид өөрсдөө цахилгаан станцын эрдэмтэн болж царайлаад яриад эхлэхлээр л маргаа үсдэг. Энэ бол миний байр суурь. Яг энэ эрчим хүчний ялангуяа таны төрөний хэлсэн 5 толгойн цахилгаан станцын эрчим хүч уу оюутгын одоогоос та хамтарч хийх гээд байгаа энэ ажил дээр бол үе үеийн улс төрчдийн гоож давсан асуудлууд үүсдэг. Тэн дээр чи бодоод үзвэл эрдэнтийн үйлдвэр яаж баригдсан гэхлээр одоо оюутгын 4 дахин том оюутгын ярихгүй би эрдэнтийг ярив. Эрдэнтийн үйлдвэрийг орсууд барихтаа тухайн эрдэнт хотод зориулсан цахилгаан станцыг барьж байгаа. Өөрсдийнхөө хөрөнгөөр тэр нөх хөрөнгө оруулагч чинь. Өөрөстэй эрдэнтийн үйлдвэрт зориулж үйлдвэрийн цахилгааны их үсвэрийг нь бас барьж байгаа. Хоёр цахилгаан станц барьж байгаа. Тэгээ энэ цахилгаан станц өөрөстэй мөнгөө гаргаад дараад нь энэ үйлдвэр ажиллаад ашхаараа энэ цахилгаан станцыг нөхлөөр бүрэн Монгол улсынх болно гэж ийм гэрээ байгуулсан.
Яг энтэй адилхан гэрээг оюу толгоо барих бүрэн боломжтой боловч бие үнэлсэн манай улстөрчд өмнөөс нь яриад оюу толгоо Монгол цахилгаан станц барих, цахилгааны их усүр барих ямар ч үүрэг хариуцлага үүрэхгүй гэдэг заалтыг оруулж байгаа байхгүй. Тэгс нэрэ зэрэг тэр одоо өвөр Монголын баян нуур үлөө тэр цаана нугаа нэг жижигхэн тосгоны одоо захирагч тэндээс цог авдаг 6 сарын дотор тэр цахилгаан станцынхаа мөнгийг оюутгаас гаргаж авсан гэж байгаа шүү дээ. Ингээд тэр баян нуур шиг санаад байна. Тэр тосгоны хятад захирагч бол манай энэ одоо оюут толгойн төлөөлөн өдөр одоо бие үнэлсэн улс төрчдөөс хамаагүй их оромч байна гэдгийг л дахин хэлэх гээд байгаа. Ингээд миний ярьсан зүйл бол бие даасан хөндлөнгийн салбарын эрдэмтдийн дүгнэлтийг тойрж улс төрчд ярддаг байх соёл биш. Бүр хууль эрхцэн орчинтой байгаасаа гэдгийг л би одоо 16 жил ярьж байгаа. За ойлголоо. А Батлхагв инженерээс асууя. Таван толгойн цахилгаан станц дээр Риотинто компаниас бол одоо сэргийгтгэрчин хүчний станцыг сонирхоод байгаа. Манайх бол нүүрсэн цахилгаан станц барина гэд төлөвлөд байна. Тэгэхээр ер нь таван толгойн дээр сэргийгтгэрчин хүчний нөөцийг ашиглах боломжтой юу таван толгойн цахилгаан станц дээр? Том чадлын, их том чадлын нар салхи хосолсон сэргийгтгэхийн их усүр барих юм бол ерөнхийдөө нийт авах ёстой ачааллынхаа нилээд хувийн бол хангаж болж чадна. Яг дангаараа бий дааж бол хангах гэдэг бол маш хүнд хэцүү. Тэр бол техникийн их нарийн нэг технологи шаардна. Тэгэхээр хөрөнгө оруулалт нэлээд өсчин гэсэн өгцөн гэсэн гэсэн. Зүгээр одоо байгаа хятаас авч байгаа шугам байна шүү дээ, тийм ээ. Тэр шугамтай параллел байдлаар залгаад нар салхины их үүсрээр яг энергиэр нь бодох юм бол 100% хангаж бол болж байгаа юм. Тэр бол техникийн боломж бол байгаа. Тодорхой хувь нь бол байж болох юм. Мэдээж тийм хувилбар бол байж болно. Техникийн шийдэл бол байж болно. Эн чинь цаана нэг улс төрийн шийдвэрүүд гардаг учраас тентэн нөлөөлөх баг. Төрөний тест 5-ыг ярьж байна тийм ээ. Тест 5 дээр миний сонссон мэдээллээр юу гэхээр ер нь ингэдэг юм л да нэг их үүсвэр манай салбарт шинээр ингээд хөрөнгө оруулж өөрөө ингээд мөнгө гаргаад барьж ихлээр нөгөө тусгай зөвшөөрөл бичиг саас одоо зөвшөөрөл авдаг процесс нь өөрөө юм маш олон байдаг байхгүй 10 хэдэн төрлийн юм авдаг. Тэгээд сайдаас 10 хэд удаа бараг зөвшөөрөл авдаг, дэмжлэг авдаг, дэмжсэн бичиг авдаг байхгүй. Тэгээд энэ процесс нь өөрөө их удаа явдаг учраас энэ олон улсын төвчний нөгөө корпорацид хөрөнгө оруулалт хийхлээр тэнд чинь бүх юм нь цаасан дээр нөгөө нэг эрсдэлгүй байх хэрэгтэй гэж шаарддаг. Тэрийнх нь нөхөө явах гэхэлэр эхнээсээ нэг зөвшөөрөл нь авч идэл нөгөө зөвшөөрлийнх нь хугацаанд тусчдаг байхгүй. Тэгээ дандаа ингээл нөгөө үхлийн тойрог гэж бас ярьдаг юм аа. Үхлийн тойрог руу орчдөг. Тий. Зөвшөөрлийн орно гэж явах гэхэлэр тэр чинь тэгээ 7-8 жил явсан байхгүй юу? Хөрөнгөө босгочихсон. Юмнуудаа технологи шийдсэн ингээд одоо хилцээд ороо явж байгаа. Тий, Монголын эцсийн газрын хилцээд ороо явж байгаад 7-8 жил ингээд нэг юм ингээд тойрог ярьж хэлэр чинь нөгөө дүүлэн залхаад гараа явсан байхгүй юу? Миний ойлгосноор л. Тэгэхээр тэр шат дараалсан нь бол зэншгүй тэр тусгай зөвшөөрөл нь байх ёстой байдгийг юм. Тэгэхээр шууд үрдөнгөө хараад яаралтай шийдвэрлэх боломж байдгүй юм. Яг тусгай зөвшөөрөл бол хуулиараа бол яг олох ёстой зөвшөөрлүүд бол тэр явдгаараа явна. Яг тэрийг хөнгөвчлөх асуудал бол яг байхыг үүсэхгүй. Тэгвэл яг саяны Батлхагвын ярьсан дээр буруу ойлголттой байгаа нь хөрөнгө оруулалтаа босгочихсон залхаад гараад явсан гэдэг бол үндсэлгүй л дээ. Хөрөнгө оруулалтыг бол мэдээж за Азийн хөгжлийн банк бол энэ санхүүжилтийг тодорхой дийлэнхийн гаргая гэдэг ийм гэрээ хэлцэл бол байсан үнэ. А ямар нөхцөл дээр хөрөнгө оруулах уу гэвэл аливаа төсөл юм бол санхүүгийн хаалт гэж байдаг. Банкны одоо зөвлөлөөр хилцээд тэр санхүүгийн хаалтаа өнөөдөр альч төсөл хийгээгүй байхгүй юу? Зүгээр банктаа очиод үгүй юм юу ч юм уу гэрээ хийгээд энэ төслийг хэрвээ одоо ингээд засгийн газарт амжилттай гэрээ байгуулад тэр гэрээг одоо банкны одоо нөгөө магадлалгаа гэж ярьдаг тийм ээ банкны due diligence-ийг давах юм бол одоо нөгөө санхүүгийн хаалт гэдэг юм хийж энэ төслүүд цаашаа өргөжлөлдөг. Төслийн санхүүжилт гэдгийн цаад утга зорилго нь тэр л байгаа л. Тэр нь хоёр дахь нь бол би нүүрсээр ажилладаг станц хөрөнгө оруулалт хомигдсантай холбоотой энэ OECD-ийн гишүүн орнуудын энэ бодлогод өөрчлөлт орсноос консорциум задарцсан байхгүй юу? Консорциум задарцсныгаа нууцсан байхгүй юу? Одоо нүүрсэн цахилгаан станцуудад хөрөнгө оруулалт хийхэ болцсон. Одоо 2015 онд Парисын хэлцээр 197 орн нэгдэж орсон. За Парис тэр тусмаа. Тэр тав дээр толгойлж орж ирсэн GDF Suisse гэдэг компани бол Францын төрөөмчд компани. Бүх тэр шийдвэрийн дараа дэлхийн нийтээр хэрэгжижсэн бүх төслүүдийг зогсоогоод 11-ын төслийг авч үлдсэн. Одоо нэгэнт ажил нь эхэлчихсэн төслүүдийг. Бус төслүүдийг бүгдийн тэр төрөөмчд компанийн төслүүдийг л зогсоосон. Тэгэхээр энэ бол гадны ташаалт. Гэхдээ би энэс болж ганцхан тест зогссон гэж байгаа юм биш. Мэдээж
санхүүжилтийн энэ ялангуяа манайх шиг ийм эрчим хүчний одоо үн тарифын доогуур улс төрийн эдийн засгийн тогтворгүй ийм хөгжиж байгаа орн дор бол энэ төслийн санхүүжилтийн ийм төслүүд бол явсан туршлага нэг дэлхийдэр ч байхгүй. Тэгэхээр одоо бол тэц тавыг барих боломж нь сэргээгт эрчим хүчээр барих боломжтой гэсэн үг. Тэгчиж хөрөнгө оруулалт татаж чадна гэсэн үг. Яг сэргээгтхэр бол хэрцэн гоо ер нь дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлага бол сэргээгтхэр бол явж байгаа. Тэгэхээр сэргээгтхэр тий сэргээгтхтэр бол яг гол асуудал бол сэргээгтэрч мөшчийн нөөц тогтвортой биш. Аа тогтвортой энэ нөөц нь наргүй байжгаад нар одоо орой болохоор ч юм уу салхикгүй байжгаад салхитай байжгаа салхикгүй болох үед энийг нөх хэмжээний тохируулгын их усвртэй байж бид нэр сэргээгтэрч мөшчийг масаар нь өгчүүлнэ. Өнөөдөр Монгол улсад 245 мегаваттын сэргээгтэрч мөшчийн хөвсвөр ажилд орцсон явж байгаа. Энэ 245 мегаватт өнөөдөр гинтгэн зогсоход Оросоос бид нэр 245 мегаваттын гэрээт энийгээр л зохицуулж байгаа. Одоо бид нэр тохируулах юм бол усан цахилгаан станцаалга, хий станцаалга, дулааны цахилгаан станцууд бол тохируулгын оромд ажиллахад маневр муутай. Тийм учраас сэргээгтэрч мөчийг цаашид том масаар нь хөгжүүлэхийн тулд усан цахилгаан станц хэрэгтэй, хий станц хэрэгтэй. За тохируулгын одоо хөрмтлөрийн батарей, усан цэнэгт станц гээд одоо хүнээр бол эрчим хүчний систем гэдэг чинь оргил ачаалд ажилтдаг, баазуугаар суур горомд ажилтдаг. Ингээд нийлжээж нэг цогц болох хэвээр байтал манайх бол дан ганц нүүрсээр ажилтдаг станц та. Тэгээ бүх тохиргоогоо Оросоос авдаг тал бидрийн хөгжлийн сул тал байгаа юм. Тийм учраас бид нар энэ чинээсээ гарья. Эгийн голын усны станц аваарий. За нүүрсээр ажилтдаг усны хөвсрөө нэмэгдүүлээ. Аюулгүй нөөцөөс өөрлөгдсөн хүчний чадлын нөөцийг 20% хөргий гэж төрөөс хөрмтлэх бодлого засгийн газрын мөрийн хөтөлбөрт ороод явж байгаа юм. Гол одоо тохируулах хийя гэхээр одоо ингээд усан цахилгаан станц барих ёстой гэж нэгэн голын цахилгаан станцыг баригдах хөрөнгө оруулалтын шийдсэн гэсэн ийм тохиолдол одоо хүмүүсийн яриануудыг сонссон л та. Тэг ер нь яагаад баригддггүй энэ дээр цаана бас ийм геополитикийн бодлого байдгүй гэж бас их хардлага яваад байдаг. Би танд хоёр зүйл хэлмээр байна яг энэ асуудал дээр. Нэгдүгээрт энэ усан цахилгаан станцуудыг барихад бол орсуудын геополитикийн одоо хориглолт бол бэрхшээлүүд байдаг. Тэр бол үнэхээр байгаа. Ягаад гэвэл манай Монголд олон олон усан цахилгаан станцууд бариад эхлэх тусам байгаль далай хүнд байдалд орно. Байгаль далайн аюулгүй байдал гэдэг бол Орос улсын битгий хэл дэлхийн том асуудал. Энийг бол бас бодож үзэхгүй биш бодож үзэх хэрэгтэй асуудал. Яг ганцхан геополитик гэж бас ойлгож болохгүй. Би гэхдээ бол цахилгаан станц барихыг би хүсдэг хүн. А зөвхөн би хөрөнгө оруулалтын тал дээр таны төрөний ярьсан зүйлүүдээр би гаргалгаа ярья л да. Бодсван болон Өмнөд Африкийн бүгд найрамдах улсууд энэ асуудлыг яаж шийдсэн бэ гэвэл энэ эрчим хүчний асуудал. За Өмнөд Африкийн бүгд найрамдах улсад бол нэлээд олон том хотуудад бол эрчим хүчийг ард түмэндээ ёстой хариу үнгүй өгдөг. Гэвч энэ бол маш том асуудлууд байдаг. Энэ анхдагч хэрэгцээ болдог. Төрөө яриад энэ манайх одоо ингээд эрчим хүчийг тэглэн гүйтэл ингээд эрчим хүч нь одоо хүмүүс ингээд их шунхаа одоо үнгүй юм нугсгүйгээд их хэрглэж гээд би шөөмжлөх их хүсэхгүй байна. Хүмүүс орлогогүй байна, хүмүүс ажилгүй байна гэсэн үг энэ бол. Хүмүүс даарч хөрөн байж одоо цахилгаа хэрэгжүүлж чадахгүй хэмжээний ажилгүй орлогогүй байна гэсэн асуудал. Миний гарц гаргалгаа явуу гэвэл тэр одоо Африкийн Ботсваны Өмнөд Африкийн жишээнүүдээс харахад бол яг Монгол шиг орон тэдний жишээгээр яаж хийсэн бэ гэвэл тэртээ тэргүй 20 сая тонн жилдээ гаргаад за одоо 20-30 сая тонн жилдээ нүүрс гаргаад тэрнээс олсон мөнгөөрөө бид цахилгаан станц барих гэж байгаа шүү дээ. Тэрийг тэгвэл тэр улсууд яаж хийсэн бэ гэвэл ерөөсөө 5 сая тонн нүүрс, 10 сая тонн нүүрсийг ав оронд нь цахилгаан станц бариад өгөө гэдэг бартерын гэрээг олон улсад хийдэг. Ингэснээр яах вэ гэвэл тэр станцыг барих гэж байгаа дундаас нь том цөм цөм хийнэ гэсэн манай улс төрийн шунхаа бүлэглэлүүдийн оролцоо байхгүй болдог. Нөгөө гацаа садаа байхгүй болдог. Хоёрдугаарт энэ цахилгаан станц дээр Монголын салбарын инженер техникийн ажилтнуудын дүгнэлт шаардлага шахалт цензурээр энэ барин шүү. Ингэснээрээ тэртээ тэргүй энэ бартерын энэ гэрээ маш чухал байдаг. Энэ дээр Монгол 20 сая тонн нүүрснийхаа би тооцоо хийж ирсэн юм аа нэг хэдэн 6 7 саяар нь байна уу? 2-оос 3 том цахилгаан станцыг бид Монгол оронд бартераа 3 жилийн дотор 2 жилийн дотор барина гэдэг гэрээ хийхэд энэ дээр улс төрийн маргаан улс төрийн энэ олон энэ гэрээний энэ тендерийн төлөх зодоон шууд зогсно. А мөнгө нь дундаас нь одоо энэ таван толгой нүүрс гарч байгаа энэ дундаас нь цавчаа гэж ерөөсөө алаа тайчин. Энэ цавчаа бас байхгүй болно. Энэ бол цэвэр улс төрийн шийдэл. Энэ хөрөнгө оруулалтын асуудлаа шийдэж байгаа. Энэ дотор таны ярьсан тэр усан цахилгаан станцуудын хөрөнгө оруулалтууд хүртэл ордог.
ийм дэлхийн том энэ бол миний хүсдэг гаргалгаа. Хэрвээ нэг өдөр би Монгол улсын ерөнхийлөгч болвол хэрвээ нэг өдөр Монгол улсын ерөнхий сайд болвол ийм гарц гаргалгаа хийх юмсан. Би санаансаа зохиогоогүй. Энэ дэлхийн даяараа хэрэгжиж үр дүнгийн үзээд явж байгаа ийм кейсүүд байгаа учраас эд манай улс төрчдийн бүлгэлүүдийн шунал бол агав. Агав. Тэрийг л дарах хэрэгтэй. За ойлголоо. Телехан дараагаас асууя. Баг нуурын цахилгаан станцын төсөл одоо бараг л ингээд эхлэхэд те бариад эхлэхэд бэлэн болж исэн штэ. Одоо ажилтнуудын байрыг бариад хөрөнгө оруулалтын хиттийн компаниар шийдүүлээд тэгэд яагаад зогсчихсан юм бэ? Улстөржилтөөс бол зогссоо гэдэг. Тэгэхээр тэр улстөржилтийн ард нь бас юу байдгийг хэрвээ баг нуурын цахилгаан барина гэж бүр социализмын үед 80-аад оны сүүлээр тухайн үеийн засгийн газар гаргаад орсууд одоо кемпэ бариад ингээд эхэлсэн байсан шүү дээ. 90 онд. Харамстай тэгээд нийгэм өөрчлөгдөж зогссон. Дараа нь түрүүн би хэлсэн одоо 2010 онд гарсан улсын хурлын 72 дахь тогтоол гэж. Тэн дээр цаашдаа Монгол улс том цахилгаан газар барих юм бол уурхан амд бариа гэдэг бодлого гаргасан. Тэрний дараа одоо баг нуурд барих ёстой гэдэг тогтоолдор тодорхой заасан байгаа. Баг нуурд цахилгаан станц барь гэж. Тэгээд тэрний дагуу бодвол 14 онд сонж дээ. 14 онд байсан бахан. Засгийн газар баг нуурын станц барих тендер зарлаад тэнд салгарсан компани 350 мегаваттын хүчин чадалтай хоёр турбин тавина. 700 мегаватт станц барьна гэж тийм концессийн гэрээ хийсэн байдаг. Ийм төвөгтэй. 350 мегаватт гэдэг бол Монголын эрчим хүч системд байж болохгүй хүчин чадал да. Манайх бол одоо хамгийн том нь 1323 мегаваттын чадалтай турбинтэй. Том чадлаараа савлгаатаа тэгээд тэр нэг зогсоход бүхэлдээ нь одоо системийг нойл суулгаад байгаа хэвэл тоочраас боломжгүй гэдэг одоо эсрэг хөтөл тулгараад ингээд зогссон байдаг. Ингээд үндсэн 14-өөс одоо ингээд 6 жил одоо ингээд хүчин чадлын одоо анхны сонголт руу байсан магадгүй донд нь улс төрчөөр орсон бах биений одоо хүчин нас бах тэгээд энэс болж одоо баг нуурснаас ингээд 6 жил зогсож байгаа станц байгаа маа. Одоо нэг зүг галдралд тэр буруу тэнцүү буруу үндэслэл гаргацсан хэрнээ ажилтнуудын байр бариад бараг бариад эхлэгчээсэн юм уу? Одоо ажилтнуудын байр бас нэг яндангийн суурин бүр тавьсан тийм байдаг юм байл л шүү дээ. Тэгээд одоо тэр 14 оноос хойш байсан засгийн газрын тийм шийдвэр гаргасан байсан юм байл л да. Тэрний залдарлаад явж байгаа гэсэн үг. Энэ тал дээр Батлхагва инженерийн бас юу гэж байр суурийг сонсчээ. Бид хэд нэг ингээл тэр станц гэхэл ингээл үсчээд олон станц яриад байгаа шүү дээ тий. Тэг ингээ яриад ихлээр нэг шийдэгдэхгүй нэг юм л яриад байгаа юм сангад байдгийн. Тэгэхээр төрийн хар хайрцагны бодлого яг эрчим хүчдэр байна уу байхгүй юу? Би бол эргэлзээд байгаа. Ер нь хар хайрцагны бодлого гэж байдаг юм шиг байна. Хэрэв байдагсан бол төрийн гурван өндөрлөгийнхөө төвшөнд хар хайрцагны бодлогоо төвшөнд энэ нэг их үүсвэрийн асуудлаа шийдэж явчих боломж байсан. Нэгэнт л хар хайрцагны бодлогоор дэмжигдээд явцсан бодлогоо дагуу явж байгаа төсөл бол зогсно гэж байхгүй шүү дээ. 2007-8 онд судалгаа хийж хахад өнөөдрийн эрчим хүчний хэрэглээ маань 2000 болсон байх шүү дээ. Тэгээд 30 он 40 онд 3000 4000 болно гэдэг бүр ингээд прогноз гарч ирсэн тухайд. Тэгээд намайг дамжуулж ажиллаж байхад бол маш олон тэний нөхцөл хүссэн одоо нэгсэн төслүүд явах гээд тог авъя гэдэг төслүүд ирдэг. Бүгднгийн хинхэн том чадлын юмнууд буцаадаг. Яг л хэр манайх их үүсрийн төтгөлтөд орчихсон. Гээд Монгол улсын нөгөө мега төслүүд бүгд явдггүй. Хэрэглээнүүд ингээд Монгол гоё хөрөнгө оруулалт орж ирэх гээд гоё мега төслүүд явах гээд янз янзын эдийн засгийн солонгорох гээд ингээд яг л хэр чөдөр болж байгаа юм ганцхан эрчим хүч салбар болчиход байгаа юм. Их үүсэр байхгүй. Их үүсэр байхгүй гээд бүхэл нөгөө нэг тусгаад тэрний өсөл хүссэн өсөлтийг хойшлуулдаг байгаа юм. Тэгэхээр бидүүс тэгсэн мөртлөө нэг инээдтэй юм нь юу гэхээр их үүсэр барих гэд ирэхлээр хэрэглээ байхгүй гэд бариулдаг байх. Хэрэглээ байхгүй юм чинь барьж явах гэдэг юм. Хитрхийн том болох гээд байна гэд. Тэгэхээр их үсрээ барьж байж хэрэглээ дагаж бий болно. Систем нь өөрөө масаар ингэж 1000 биш. Одоо 1000 гэдэг чинь өөрөө их баг тоогоод байгаа байх. Хитрхийн баг тоо. Монгол улсын газар нутгт чинь маш том шүү дээ. Тэгээд тэр том газар нутгт дээр маш их хэмжээний бизнесийг нэгэ төслүүдийг явуулаад гоё таатай орчин бий болгож болохоор байхгүй. Тэгэхээр яг энэ бодлогоо яг хий чадахгүй байноул гэж бодод байгаа юм. А мастер планууд гардаг 2-3 удаа чиншилтэй гарсан. Тэгээ тэрийнхэн бид ус ерөөсөөр барьж ажилтгуу. Би Батлхагва инженерийн хэлсэнтэй олоод нэг зүйл хэлье. Батлхагва инженер чи залуу хүн байна да бас ямиг дэнд өгс гэж болохгүй. Өндөр уурсалтай хүн. Устдраа жоохон хол байна. Эрчим хүч салбар ямар ч одоо бодлогогүй нэг
морьонсон толгоо хөвж байгаа юм шиг мэржин л тийм байхгүй. Бодлого нь хурдан өөрчлөгдөд байна гэж юм шүү. 15 онд яг бодлого байсан байж магадгүй. 90 он гэртэл маш тодорхой бодлоготой байсан. 90 оноос хойш урсгалаар явж байгаад 2015 онд энэ сууж байгаа Ганбаатар шиг битэр олон гишүүд сууж байгаа төрөөс эрчимсэн баримтлах бодлого гэж улсын их хурлын 65 дугаар тогтоолоор батлуулсан. Тэнд бүх юм тодорхой байгаа. Энд станц барьна, энд шугам барьна, энд нар энэ цалиг гэж заасан байгаа. Тиймээс ра тэнийг сайн уншиж ярихгүй бол өөрийнхөө салбарыг ингэж өсгөж болохгүй гэдэг нэг дан гаруулчих юм. Сүүлийн жилүүдэд докторох гэж явагдаагүй биш. Энэ 17 15 оноос хойш судалгаанд байж байна. 172 мегаваттар манай салбарынхан бол өөрийнхөө бүтэн чадлаараа цахилгаанаас өргөдсөн байна. 172 мегаваттар нүүрсээр ажилладаг станцуудыг. Цалихын станц 155 мегаваттын станц хэрэгдсэн, 3 станц, нарны 90 мегаваттын станц хэрэгдсэн. Байж байна. Өнөөдөр яг их хэвчээлийн үед нарны станц 90 мегаватт байхгүй 100 мегаватт байхгүй шүү дээ. 30 жилийн хамгийн их авилгалтсан, хамгийн их тендерцсэн, хамгийн их улс төрчсөн салбар бол эрчим хүчний салбар. Харин одоо тийм л юм байна. Өнөөдөр Монголын эрчим хүчний хамгийн том том проектууд, төслүүд явахдаа гурван үсгтэй нэг том компани бүх төслүүдийг авдаг. Тэгээд тэр ерөөсөө бүх энэ идэж ууж байгаа юмны их үүсвэр болдог, буцаагаад улс төрчдөө тэд худалдаж авдаг, буцаагаад улс төрчдөөрөө тэд эрчим хүчний шийдлийг өөртөө гаргуулдаг. Бүлэглэлүүдийн энэ аимшигтай шунлыг арэ гэж энэ 20 жил өстой нуруун дээр хугараагүй ноёны нуруу гэдэг шиг үүрч ирсэн. Үнийг өөрөө төрөөс зохицуулдаг, төрөөс ингэж барьдаг учраас энэ салбар бас яг чөлөөтэй хөгжих боломж баригдмал байна уу гэж бас их харагдчихээн. Захисын чинцэг орон, бүх юм захисын зарчмаар явна. Үнэгүй юм гэж байхгүй. Өмнөд Африк бол цахилгаана ард түмэнд үнэгүй өгдөг. За Ганбаатар гүшүү нэг бүх газар үнэгүй тэгээд нэг одоо хэрэгтэй тийм аваад ирээс нэг тийм мөрөөдөл ярьж штэ. Тэр бүтэхгүй штэ. Эрчим хүчний салбарын улсуудынхаа байр суурийг би их хүндэтгэж байгаа шүү. Хүчээр үн бариад байгаа болохоор эдийн засгийн зарчмаар юмуд нь явж тавилддаг. Замын тендерүүд, эрчим хүчний тендерүүдийг нэг хитгэн бүлэглүүд авдаг. Энэ бол ил болцсон. Эрчим хүч өөрөө зүйсний монополь. За, дараагийн агуулга руу оръё. Үнийн талаар. Ерөнхийдөө энэ салбарын хөгжлийг ярихаар үнтээр очиод гацаад байна л да. Үнийг өөрөө төрөөс зохицуулдаг, төрөөс ингэж барьдаг учраас энэ салбар бас яг чөлөөтэй хөгжих боломж баригдмал байна уу гэж бас их харагдчихээн. Ер нь манай улсын хэрэглэгчид олон улсын үн тарифаас 2-5 дахин бага үнийн тарифтай эрчим хүч хэрэглэдэг гэсэн юм судалгаа гарсан байна. Тэгэхээр ер нь яагаад төрөөс үнийг бариад байт юм бэ? Үнийг чөлөөтэй одоо ингэ тавьбал, тэг зах зээлийн зарчмаар тавьбал ер нь юу болох юм энэ салбарт? Зах зээлийн чинь цогорм. Бүх юм зах зээлийн зарчмаар явна. Үнэгүй юм гэж байхгүй. За Ганбаатар гүшүү нэг бүх газар үнэгөө тэгээд нэг одоо хэрэгтэй тийм аваад ирээс нэг тийм мөрөөдөл ярьж штэ. Тэр бүтэхгүй штэ. Монголд зах зээл орнд орсон бол зах зээлийн зарчмаар л явна. Үнэгүй юм гэж байхгүй. Тийм учраас өнөөдөр эрчим хүчний тухай хууль гарсан 2001 оноос мөрдөж байгаа. Тэр хуулийн дээр эрчим хүчний үн төрийн зохицуулалттай байна гэж хуульчилсан байгаа. Үнэгүй одоо хязгааргүй биш. Тийм ч зохицуулалттай гэж. Өнөөдөр Монголын хэрэглэгчдийн анхдаг авч байгаа үнийг бол дунджаар 6 цент байгаа. Энэ бол дундж чинь. А манай ахын хэрэглээ бол маш доогор байдаг. Одоо 275-д хөрөг байл та одоо манай одоо бодит нь. А гэтэл манай ахын хэрэглэгч нар маань 150 кВт хүртэлхийн 134 төгрөгөөр 150-аас дээшхийн 154 төгрөг авчиж байгаа юм. Энэс бодохгүй жилд нэг 79 төгрөгийн одоо хөнгөлт авчиж байгаа шээтэй. За 18 их усрээс саглан хөдлөж авчиж байгаа юм. Хамгийн бага үнэтэй 4 дугаар станц. За хамгийн өндөр нь нарны цахилгаан станц. Нарны цахилгаан станц 1 кВт 475 төгрөг орчин байдаг. Цалихын станц 261 төгрөг баг шээтэй. Импорт маань 240. Тэгэл доошоо явж байгаа шээтэй. Ингээд бодохоор манай үнэ маань одоо дэлхийн одоо хоёр хөрчөөс бол хоёр дахин. За өөр одоо хөгжилт орнуудаас бол 3 4-5 дахин хэмдэг гэдэг байна нэ. Тиймээсээс бид цаашдаа үнийг бол нэг талдаа хэрэглэгчийн одоо хэт өндөр дарамт дөрөхгүй шиг үнийн дарамт а нөгөө талдаа хангах одоо үйлдвэрлэл маань эдийн засгийн дампуурчихгүй шиг зохицуулт хийж идэг байгуулга нь эрчим хүчний хороо. Энэ хуулийн дагуу үйлс гаргаж байгаа. Бодит байдлаар юм байгаа. Төвийн бүсийн хэмжээ алдагддаг гэж байгаа. За баруун бүсийн систем алтай улаастай алдагдталтай байгаа. Бага зэргийн цаашдаа бол зах зээлийн зарчмаараа алдагдлгүй бодит үнэнд очих хаа гэж харж байгаа. Энэ дээр хоёр шалтгаан байгаа л да. За түрүү энэ эрчим хүчний салбарын улсуудынхаа байр суурийг би их хүндэтгэж байгаа шүү. Энэ дээр эрчим хүчний салбарын хүмүүсийн мэрэгчлэнүүдийн удирдлагуудыг би буруутгах гээгүй. Улс төрийн шийдэл гаргахтаа хоёр том алдаа байгаа. Түрүү
Өмнөд Африк бол цахилгаан арт түмэнд үнгүй өгдөг. Саяхан хүртэл одоо социализм үед Оросод бол газ одоо шатдаг хий бол үнгүй л одоо намайг оюутан байхад үнгүй байсан. А би энийг өнөөдөр Монгол бий болгоё гэсэнгүү. Хамгийн гол нь тэд ийм хямдхан үнгүй цахилгаан болон энэ асуудлыг шийдэхдээ цахилгаан станцаа барихтаа улс төрчдийнхөө шунлаас гадуур барьж чадсан гэсэн механизмыг л би ярих гэж оролцсон. Хамгийн их улс төрчсөн, хамгийн их авилгалтсан салбар нь өнөөдөр эрчим хүчний салбар болсон. Энд байгаа тендерүүд нь бүгдөө улс төрчдийн хамгийн том бялуу болсон. Ер нь хоёр салбар байгаа. Замын тендерүүд, эрчим хүчний тендерүүдийг нэг хитгэн бүлэглүүд авдаг. Энэ бол ил болсон. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэвэл байх ёстой зах зээлийн үнээсээ тэр захилгаан станцын тэр том том төсөл проект тендерүүд нь байх ёстой үнээсээ зах зээлээсээ хитрхийн өндөр үнээр явдаг учраас улс төрчдийн бялуу болж хувирсан. А хитрхийн тийм өндөр үнээр гарсан тэр захилгааныг бас буулгаж өгөхгүй л бол ард түмэн авч чадхаа болно гэсэн ийм хоёр шалтгаан байдаг гэдгийг би одоо өөрийнхөө зүгээс хэлмээр байна. За ойлголоо. Дараагийн асуултыг Товуудорж оролцогчоос асууя. Ер нь эрчим хүчний салбар алдагдлгүй ажиллах боломжтой юу? Тэгэхээр ингээд төрөөс үн бариад байгаа учраас одоо хувийн компаниуд ч юм уу хөрөнгө оруулалтаа шийдэж чадахгүй энэ салбар хөгжихгүй байгаа нэг тушаа болж байгаа нь үнэн үү? Яг тэгэхээр эрчим хүчний үнийг бол алдагдлгүй ажиллаж болно, алдагдлгүй ажиллах ёстой. За алдагдaltaа эрчим хүчний салбарын хөдөө орон нутгийн баруун бүсийн эрчим хүчний систем, Алтай уйлаастай эрчим хүчний систем, за энэ хідэн дулааны станцууд байгаа. Шарын гол, налах, баг нур төрөөс татаас авдаг. За энэ бол алдагдaltaа явж байгаа. Тэгэхээр энийг бол төр цаашдаа бодлогоороо ялангуяа энэ алдагдaltaа ажиллаж байгаа станцуудын бүс нутгийг бие даалгах эрчим хүчний хөвд одоо баруун бүс хэд бол Оросоос 70-80% нь авчийн. Энд төрүүн талхан дарга ирлээ Эрдэнэбрэнгийн станц. За бид нар дэлхийн цагуурын хөрөнгө оруулалтын сангийн 30 сая бүсэлдэг долларын бүсэлдэг төсөлмжээр баруун бүс 40 мегаваттын сэргээгтэрч мөшний хөөсвөр барьж байна. Энэ нар салхины станц маань Эрдэнэбрэнгийн станц дөрөнгө тайшртайгаа нийлээд баруун бүсийг бас тодорхой хэмжээнд хангана. Тэгэхээр энэ бол бүсэлдэг төсөлмж учраас одоо төвийн бүсд орж байгаа сэргээгтгүүний тариф шиг тийм өндөр үнээр бол борлуулагдахгүй. Зохицуулалттай тарифаар эрчим хүчний зохицуулахаар үн тарифыг баталж өгнө. Ингээд шатраатай бодлогын арга хэмжээнүүд авч яваад энэ систем эрчим хүчний системийн алдагдлгүй ажиллаж ийж цаашдаа явах хэрэгтэй. Гэхдээ зарим хүмүүс ярьдаг эрчим хүчний үнийг чөлөөлөх хэрэгтэй. Энийг бол ингэж хямд хэрэггүй. Ер нь дэлхийд эрчим хүчнийхээ үнийг тэгэж чөлөөлөө тавьчихсан улс байдгүй. Яг гэвэл эрчим хүчний өөрөө зүй ёсны монопол. Тийм учраас төрөөс зайлшгүй зохицуулалт үнийн бодлогын хувьд ийм зохицуулалт байна. Зохицуулалт байлаа гээд алдагдaltaй ажиллах салбарыг алдагдaltaй ажилуулах хуулиар угаасаа зохицуулахаар тийм алдагдaltaй ажилуулах өрөг байхгүй. Тусгай зөвшөөрөл эзэмшигч нар нь алдагдалгүй үн тарифыг баталж өгөх ёстой. За Батлхагва инженерээс асууя. Ер нь энэ үнийг бариад байгаа нь төрөөс хараат тий үнийн хувьд хараат байгаа нь. За тэгээд алдагдaltaй энэ салбар өөрөө ингээд алдагдaltaй ажилтгэн магадгүй энэ бас энэ том төслүүд хэрэгжихгүй байх, энэ салбар хөгжихгүй байх тушаа мөн үү? Хүчээр үн бариад байгаа болохоор эдийн засгийн зарчмаар юмуд нь явж тавилддаг. Тэгээ заавал улс төр орохгүй болохгүй болдог. Улс төрийн шийдвэр орохгүй болохгүй болдог. Ер нь энэ улс орнууд дэлхийн хөгжилтэй улс орнуудын хөгжсөн түүх бол ерөөсөө л эрчим хүчнийхээ үнийг хамгийн хямдхан байлаа шатсан улс орнууд өндөр хөгжсөн. Хангалттай өөрсдөө их үүсрээ барьж чадсан. Тэгээ тэр нь хамгийн хямдхан үнэтэй гэж чадсан. Тэн дээр ерөнхийдөө технологийн уралдаан болсон, дайм болсон ерөөсөө эрчим хүчний төлөөлөл бүгд дайм болдог гэж байгаа шүү. Тэгэхээр эрчим хүчээ бол бидээс хамгийн баг байлах нь зөв хэрэг тийм ээ. Тий, үнийг тэгжиж бидээс нөө сөөр үнэ хямдхан барьж иж бүх юм эдийн засаг хөгжин тийм ээ. Гэхдээ энэ нэг баг байлгаж ийнгээд хитрхий баг байлгачихлаэр нөгөө салбартаа оруулах ёстой хөрөнгө оруулалтынх нь мөнгө нь гарч ирэхгүй. Тэгээд нөгөө зах зээлийн зарчмаараа нөгөө хөрөнгө оруулалтаа босгоод явах ёстой механизм нь ажиллах боломжгүй болоод эхэлж байгаа. Дандаа. Тэгэхээр одоо бол хитрхий баг байна гэж үлдсэн. Хитрхий баг байна. Тэгээд нөгөө нэг төрөөс хийх ёстой ажлууд гэж зайлшгүй хийх ёстой ажлууд бас байгаа. Удаашгүй бол Монголын эрчим хүчний системийн хүчлийн түвшинг бол нэмэх хасах дээш доошо 10% өөрчлөлтөөр барьдаг байна. Тэгээд тэний нөхцөлөөр бүднэр нь 10% дээш доошо өөрчлөлтийг даадаг том оруулж ирж байгаа. Энэ бол уул нь бол байж болохгүй асуудал гэхгүй юм. Тэгэхээр бидүүс эрчим хүчнийхээ системийг хүчтгэж өгөх асуудал бол маш хурц гарч ирж байгаа. Тэгээд нөгөө хүчлээ тохируулдаг ERP-н гэдэг төхөөрөмж байдгийн. Тэрийг ажилд оруулсан газар байхгүй. Энэ бол салбар маань өөрөө зайлшгүй нөгөө төр маань хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй ажил байхгүй. Хийх боломжгүй, хийх
мөнгө нь байхгүй, хэтэрхий тариф нь бага. Тэгээд нөгөө хүчлийг барьдаг янз янзын тоноглоод байдаг байхгүй юу? Реакторууд гэдэг. SVC, SVG гэдэг янз янзын юмуд байдаг. Тэндүүсийг өөрсдийнхөө өрнө оруулалтаар авах боломж байхгүй. Заавал улсын төсийн өрнө оруулалтанд суулгаж иж хийж байгаа. Тэгээ хийхдээ хангалттай хэмжээнд хийж чадахгүй байгаа. Тэгэхээр Монголын систем нь өөрөө ийм ганхсан систем болчиход байгаа байхгүй юу? Хамгийн сул систем гэж ярьж байгаа шүү дээ. Тийм. Үнийн талаар нэг ойлголт өгье. Үн одоо дэндүү хямдхан гэдэг шүү дээ. Одоо нэмэхгүй байх хэрэгтэй гэж. Үн гэдэг бол одоо ерөөсөө ажиллагааны зардал шүү дээ. Хөрөнгө оруулалт биш. Манай хэн болов хөрөнгө оруулалт ярьж байгаа л да. Тийм учраас өнөөдрийн одоо байдлыг хэлэхэд 2010 онд бид нар 70-ийн тогтоог оруулж явахдаа Эрчим салбар 200 тэрбум алдагталтай байсан. Татаасаад байсан. Өнөөдөр 10 жилийн дараа 16 тэрбум болж буурсан. Төвийн систем алдагдлаг болсон. Баруун систем маань 8 тэрбум авдаг. За өсөлт нэг дулааны станц алтай пластик авч байгаа юм. Цаашдаа энэ бол ойлгох хэрэгтэй. Татаас авахгүй байх хэрэгтэй. Өөрийг авчих бас бизнес салбар. Өнөөдөр 4-р станцын бид 6 цент байгаа бол бидний гавь яг ширдэ. Тэрбум бол тогтдож хэллээ. Хөрөнгө оруулалт зардал байхгүй болсон. Хуучин станцууд дээр. А хөрөнгө оруулалт зардал тэнд бол 3 цент орчмол байгаа. А шинээр ажиллах станц чинь 6-аас 7 цент л байгаа. Одоо багнууш тийм болно, 5 тооч тийм болно. Хоёр дахин болно. Тэнийг тэр үнээр нь явах харахгүй шүү дээ. 4-р станцыг хөрөнгө оруулалт байхгүй болсон юм их одоо тоосон одоо хөрөнгө оруулалт нэмж өгөөд тэгээд тэрэн дээрээ тэр ачааллыг одоо 7 буудлын должиг юм үүсч болохгүй шүү дээ. Харин тэр одоо батлаад яриад байгаа хөрөнгө оруулалтыг төр их гэсэн үгхгүй юу? Төрийн станц бол а хуйх бол хуйн эзэн их гэсэн. Тиймээс хөрөнгө оруулалт биш. Хэрэв үйл ажиллагааны зардлаар энэ тогтоодог болохгүй шүү дээ. Хөрөнгө оруулалт энэ дээр орохгүй ай гэдгийг бас ойлгож бид нар нэг тогтоож байгаа зарчим маань олон сүн жишээ байгаа маа. Тэр дараагийн агуулга руу дараагийн хамгийн сүүлийн одоо хэлэлцүүлгийн төгсгөлийн хэсэг бол экспортын боломжийн талаар ярих гэдэг. Тэр шиг орхоос өмнө дэлхийн даргаас нэг асуулт асууя. Сэргээхт эрчим хүчний эрчим хүчинд бид нар одоо нэмж үн төлдөг хэрэглэгч тийм ээ. Тэр энийг бас манай иргэд зарим нь бол одоо хэдэн сэргээхт эрчим хүчний компаниудын лоббигоор бараг төлж гинүү гэж хартаад байдаг л да. Тэгэхээр Парисын хилцээрт манайх их гишүүн гишүүнээр элсэн учраас энэ үнийг төлдөг гэдэг нь үнэн үү? Энийг төлөх ёстой юу? Сэргээх хүчний дэмжих тариф гэж одоо төлдөг энэ бол хууль ёсны төлбөр байгаа юм. Сэргээх хүчний хуулийн дээр бол дэмжих тариф төлнө гэдэг тогтоогдсон байдаг. Харин энэ дээр нэг асуудлыг бас манайхан зөв байх ёстой. Сэргээх хүчний хууль анх 7 онд батлагдж 15 онд тотгол хийгээд сая өнгөрсөн 6 сард дахиад тотгол хийсэн. Нэмэлт өрсөлдөж орсон. Тэр 10 ихний хуулиар бол нарны станцын 1 кВт-ыг 15-аас 18 центаар худалдаж авна л гэж байдаг. Салхин дээр 8-аас 15-аар худалдаж авна гэж. Бүр альва бараг одоо хуулиар тогтоосон юм зүйл байсан юм л да. Энэ бол хэрэгтэй юмш хөгжүүлэх гэсэн бодлого байсан баг тухайн үед. Гэтэл хэрэгтэй юмш дэлхийд даяар унтсан. Хэддээ хунсан байгаа. Өдөр одоо дэлхийн зарим орнууд одоо 2 цент хүртэл унжин шүү дээ. Монголын нийгэмд бол нэг 8 цент орчих байх болно л гэсэн тоо явж ийлээ. Тэгэхээр тэр одоо өнөр бол 15 оны үед бол үн тогтоож ирсэн байдаг. 15 сая 16 сая тэр. Тэр үнэ маань дэмжих тариф гэдэг нэрээр одоо өндөд хэрэгч нуруунд дээр очиж байгаа. Энэ бүгд 16-аас ашиглалтанд орсон. Анх одоо 16-аа 5 төгрөг 40 мөнгө байсан. Өнөөдөр 23 төгрөг 79 мөнгө болсон баха дэмжих тариф маань. Үгүй юм бол сэргээх хүчний хөсөл систем нэмэгдэх тусам дэмжих тариф өсөх болж байгаа юм. Харин одоо өнгөрсөн жил одоо бид яам асуул хороо одоо нөхдөдтэйгээ санаачилж байгаад хууль санаачлаад даваасрын сайд их хурл баруулаад хуулийн дээр нэмэлт оруулсан. Тэгээд дэмжих тариф гэдгээс татгалзаад дээд хэмжээг нь үлдээгээд одоо 12 хүртэл байна. Одоо 8-5 хүртэл байна. Харин аугсон буюу өрсөлдөөнөр одоо шалгуулж хямдрын салбарсан үнд төсөөлөлт оруулдаг тогтолцоон чилдсэн. Өнгөрсөн 6 сараас одоо бол үнийн дарамт эрс буурна. Өмнөх ашиглалтанд орсон одоо тэр 6 нарны станц, 3 салхины станц дээр асууд бид нар буулгах тухай ярьж байгаа. Цаашдаа бас ямар нэгэн амжилт хүрэх бах. Бас бидэнд одоо зохиомол байдлаач гэдэг юм уу? Тэр хуулийн одоо тэр байсан одоо заалтыг үндэслэн бас үнийг өндөр тогтоож яасан тал байсан гэдгийг бас нууж болохгүй маа. Манайх одоо ер нь бол одоо ингээд олон хүн ярихаар Монгол улс бол эрчим хүчний экспорт хийх маш боломжтой орн. Ялангуяа нөө сэргийг эрчим хүчний Азийн супер сүлжээний гол тоглогч байх боломжтой гэж ярьдаг. Тэгэхээр энэ экспорт хийхдээ бидэнд нүүрс маш ихээр байгаад байдаг. Нүүрсэн цахилгаан станцаа бариад экспорт хийх юм уу? Эсвэл сэргээхт эрчим хүчний экспорт хийх юм уу гэдэг ийм маргаан бас салбар дунд гараад багш шүү гэдэг. Энэ тал дээр таны байр суурь юу вэ? Энэ бүс нутгийн эрчим хүчний худалдаа энэ экспорт импортын асуудал бол сүүлийн үед их яригдж байгаа. Ялангуяа манай хөрш орнуудын хувьд Оросын албаны улс бүгдээрэм дах хятад ард улсын төр засгийн зүгээс тодорхой хэмжээний санаачлалууд гарч явж байгаа. Энэ нь бол манай улсд бас таатай боломжийг олгож байна гэж бид нар харж байгаа.
Тэгэхээр Монгол улсын хувьд бол хэд хэдэн давуу тал байгаа. Бүс нутгийн хувьд, байршлын хувьд давуу тал байна. Одоо эрчим хүчний хэрэглээний гол цөм рүүгээ бол эрчим хүчээ дамжуулахад 1000 гаруй км яваад одоо жишээлбэл Танжины хэтийн зүүн хэрэг дээр авчих боломж байна. За тэгээд дээрэс нь манай эрчим хүчний баялаг нөөцтэй нүүрсч тэр, за сэргээхтгийн хувьд ч тэр, за бусад эрчим хүчний бас уран интергээд. За дээрэс нь манай 3 сая хүнтэй учраас хэрэглээ баг харьцуулахад бусад энэ бүс нутгийн орнуудтай. Тийм учраас энийг харилцсан ашигтай биевийнхаа дутуу нөхсөн ийм харилцсан эдийн засгийн хамтын ажиллагааг эрчим хүчний салбарт хөгжүүлэх боломж байгаа гэдгийг дэлхийн олон улсууд харж байгаа. Энэ чухалаараа энэ санал санаачлалууд гараад Азийн хөгжлийн банкнаас 100 Азийн эрчим хүчний нэгсэн сүлжээ гэдэг энэ төслийн судалгааны ажлыг хийсэн Монгол Улсын засгийн газрын захиалгаар. Тэгэхээр энэ бол эхний үе шатны дүгнэлтээр бол ялангуяа 2036 оны төвшөнд Монголоос Монголын говьс 10 гигаваттын сэргээхтгийн их ус үрийг 100 Азийн орнууд руу экспортлох юм боломж байна гэдэг юм судалгаа гаргасан байж байгаа. Хөрөнгө оруулалтын тооцоо судалгаатай. Гол нь энийг цаашаага олон сорилтуудтай тулгарна. Ажил болгох хэрэгтэй. Бүс нутгийн эрчим хүчний хамтын ажиллагаа гэдэг бол улс төрийн өндөр түвшинд ойлголцох шаардлагатай. Ягаад гэвэл эрчим хүч гэдэг чинь өөрөө бас тийм стратегийн бүтээгдэхүүн учраас тодорхой хэмжээнд биевийнхээ одоо аюулгүй байдлыг хангах бага хэмжээний юм эрчим хүчний худалдаа хийх бол боломжгүй аль хэдийн бүрдсэн. Энийг бол бид нэр ашиглах хэрэгтэй. Бага хэмжээний гэдэг нь одоо жишээлбэл би ганц жишээ хэлье л дээ. Хятадын эрчим хүчний жилийн өсөлт нь 3%. 3% нэгт бол 200 тэрбум киловатт цаг. Манай Монгол улсын жилийн одоо үйлдвэрлэл 7 тэрбум киловатт цаг байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр энэс чинь баг 20 хэд дахин өндөр юм. Жилийн 1 жилийнхэн хэрэглээ. Бид нар тэрнийх нь одоо бид нар тэр эрэгч байгаа шивоогийн станц бол 30 хэдэн тэрбум киловатт цагийг л бид нар хятад руу экспортлие гэж ярьж байсан шүү дээ. Тэгэхээр 30 хэдэн тэрбум гэдэг бол хятадын жилийн өсөлтийнх нь 6.1%-ийг л бид нар гарах гэдэг шүү дээ. А тэгэхээр энэ бол мэдээж олон улсын хөрөнгө оруулагч, санхүүжүүлэгч нарын хувьд бол сэргээх төрчин хүчин дээр бол төлхөө хийн. За 2 талт хамтын ажиллагааны хүрээнд бол нүүрсний цахилгаан станцыг бариад эрчим хүчийг экспортлох боломж бол байгаа. За олон талт хамтын ажиллагааны хүрээнд бол сэргээх төрчин хүч нар салхиний нөөцөөр олон улсын сэргээх төрчин хүчний агентлагийн гаргасан сэргээх төрчин хүчний Монгол улсын бэлэн байдлын үнэлгээгээр бол манай 15,000 тераватт цагийн нөөц байна аа Монголд. Монголын говьд ялангуяа өмнө олон зүүн энэ Дорногов, Скватер, Дундгов гэдэг энэ аймагуудын утгаар бол сэргээх төрчин хүчний асар их нөөц байна гэсэн ийм судалгаа бол байгаа. Тэгэхээр энийгээ бид нэр цаашдаа урт хугацаанд манай төрөөс өрмтлэх бодлого дээр ч гэсэн стратегийн 6 зорилтын нэг нь бол энэ хэмжээнд бүс нутгийн эрчим хүчний хамтын ажиллагаа хөгжүүлэх гээд орцсон байгаа. Энийгээ цаашаа хөгжүүлээд бид нэр тууштай явах хэрэгтэй юм байна. За ойлголоо. Батлаг инженерээс асууя. Ерөнхийдөө одоо ингээд за энэ 24 он хүртэл бол дотооддоо эрчим хүчээ хангах юм шиг байна гэсэн ийм бодлого баримталсан байна шүү дээ. Хэрвээ хэрэгжих юм бол экспорт хийх тал дээр ер нь боломж бол байна. Тэр боломжийг ер нь яаж ашиглах ёстой гэж хардаг вэ? Яг энэ бидүүс дээр гэж байгаа энэ нөгөө бүс нутгийн сүлжээ гэдгийг бол нөгөө зүүн хойд Азийн нэгдсэн сүлжээ гэж яриулах зүгээр. Азийн супер сүлжээ гэж ярихлээр энэ чинь урагшаага зөндөө уус орнууд байгаа шүү дээ. Тийшээ ярих болно. Бидүүс тийшээ ярих шаардлага байхгүй. Тэгэхээр Азийн супер сүлжээ биш. Зүүн хойд Азийн эрчим хүчний нэгдсэн систем гэдэг утгаар нэрж болж байна. Энд бол Солонгос, Япон, Китад, Орос, Монгол орж байгаа. Тэгээд яг одоо хамгийн их хэрэглээнийх нь цөм нь болохоор Солонгос, Япон, Хятадын зүүн эрэг байгаа. Их үүсвэрийнх нь бүтцээр нэг үзэх юм бол баруун хойшоо болохоор Хятадын баруун хой зүг рүү бол сэрэгдхийн нөөц аримтай. Монгол говийн бүс рүү бол маш хэмжээний нар салхины нөөцтэй. Орос улбан нь болохоор ялангуяа Алс орнд руу Сибирийн нутг руу болохоор усан цахилгаан станцын нөөц ихтэй. Усны нөөц ихтэй байхгүй. Тэгэхээр энэ бүс нутгаа ингээ хооронд нь холбож чадах юм бол нөгөө нартай байх үед нь салхин байхгүй болдог тий. Салхитай үед нар нь гарж ирдэг. Нэгний нөх боломж бүрдээд тэгээд энд өдр болоод хамгийн их ачаал нэмэгд эхэлж байхад энд арай болоогүй ачаал нь өөр. Тэгэхээр нөгөө бүгдийн хооронд толбож чадах юм бол энэ маш гоё ажиллаж байгаа байхгүй юу? Тэгэхээр тохируулга яар. Тохируулга бол тэгэхээр тэгэхээр нөгөө энэ хамгийн нөгөө нэг судалгааны ажил видеос хийсэн Тавдугаар видеос цуг судалгаан дээр орж ирсэн. Тэн дээр нэг дүгнэлт гарч ирсэн юм. Тэнгийн технологиуд бол 100 боломжтой юм байна. Яаж хийх шийдэл гарчсан. Эдийн засгийн хувьд болохоор өгөөжтэй юм байна. Монгол төр этгээл том чадлын гигаваттар яригдах
их үсэр барих юм бол нар салхи хоёр бол 2.4-с 2.6 цент дээр зарж болох юм гэдэг юм яригдсэн. Мөн дамжуулалтын тариф нь маш бага байх боломжтой юм гэдэг тооцоо гарцсан байна. Одоо ганцхан улс төрийн шийдвэрл гарах хэрэгтэй. Энд дэр хөрш орнуудтайгаа энэ хамт ажиллагаа хийж чадвал явчихна. Шив овоогийн төслийг 2005-6 онд ерөнхийлөгчнэрийн төвшөнд гарын сураад эхлүүлж исэн. Тухайн үед 3600 мегаваттын хүчин чадалтай эхэлж исэн юм. Тэгээ тэр маань ингээд одоо болтол явахгүйгаа 2-3 удаа чадлын өөрчлөлтөд 9200 чулууд одоо 5100 чулуу болцсон байгаа. Өөрчлөгдөд байгаа. Энийг уул нь явуулчвал бүс нутгийн хамтын ажиллагааны нэг бүтцэд бий болчих юм. Гэрээ нь бий болчихно, ПП-н бий болчихно, зарчим нь бий болох юм. Тэгээд энийг уул нь дэмжиж явуулчвал Монголын газар нутг дээр нүүрсээ нэмүүлт шингээгээд тог болгоод бэжэнлөө нийлүүлэх юм шүү дээ. Тэгээд энийг дагаад тодорхой хэмжээний нар сэлхний их үсэр холбогдно. Тэгээд тэндээс бас бид тодорхой хэмжээний 300 орчим мегаваттын хэрэглээ авч болох юм гэсэн тийм концепц яргэжсэн. Тэгээд энийг бол явуулчихвал бас хэрэгтэй төсөл байна. За ойлголоо. Ганбаатар гишүүнээс асуухад одоо ингээд том төслүүд устөржилтөөс болоод зогсдог. Бид нар ийм экспорт хийх боломжоо ашиглаж чаддгүй нэгэд харагдаж байна л та. Тэгэхээр ингээд үнэхээр энэ улс төржүүлэхгүй байх боломж байдгүй мө? Энд дээр тавчхан хариулт өгч. Би хоёр зүйл ярьмаар. Нэгдүгээрт улс төрж байгаа учраас энэ салбар цогцолтод ороод байгаа бэрхшээлтэй байгаа гэдгийг л хэлье. Жишээ нь 2000 оны 10 сарын 6-нд оюутан гэрээ байгуулсан Монгол орноос цахилгаан станцыг цахилгаан эрчим хүч авнаа авахгүй гэдэг дээр маш эргэлзээтэй залтууд орсон. 2014 оны 8 сарын 14-нд яг нөгөө алдарт дубан гэрээний үед бол Монголоос эрчим хүч авах заалтыг түтгэлзүүлсэн. Өөрөлдвөл энэ эрчим хүчний асуудлыг хариуцсан одоо яамгүй сайд гэж ярьжсэн шүү. Тэр хүн бол эх орноос урвсан шийдвэр гаргасан. 2018 оны 2 сарын 15-нд оюут толгой Монголоос эрчим хүч авах заалтыг түтгэлзүүлсэн гэрээг цуцалсан. Энэ дээр бол даваа сарын сайд эрчим хүчний сайд байсан, Тэлхангуй энэ эрчим хүчний зохицуулах газрын дарга байсан. Энэ бас улс төрчдийн улс төрийн эрд зүрэг шаарддаг гэсэн санааг би энд хэлэх гээд байгаа. Дараад нь 2018 оны 12 сарын 31-нд оюут толгой компани засгийн газартай цахилгаан станц барих гэрээ байгуулсан. Энэ бол нэг талын давуу тал сайн боловч оюут толгой ихэнх ковыг эзэмшнэ гэдэг бол оюут толгой зэсийн зараад дараад нь монголчууд цахилгаан зарж бас мөнгө хийнэ гэсэн санаа болчтдаг. Энийг бол бүр бас одоо 2019 оны 10 сарын 21-нд бас дид станцуудыг ашиглалтанд оруулж эхэлсэн. Энэ сайн 2020 оны 9 сарын 3-нд болон 2020 оны 4 сарын 8-нд хоёр том шийдвэр гарсан. Юу гэвэл Монголын засгийн газар өөрөө цахилгаан станцыг барина гэж. Энэ бол эх орон шийдвэр. Одоо ингээд МСС нь ичихгүй энэ цахилгаан станцыг би өөрөө барина, наадхыг чинь болино гэдээ одоо улс төрчдөөрөө ингээд хөлөглөөд гүйж байгаа. Энэ байдлыг таслан зогсоож Монголын засгийн газар эрчим хүч гэдэг бол маш том тусгаар огтны асуудал. Энийг барьж байгаа энэ шийдвэр дээр нэмээд би хоёр дахь зүйлийг ярив. Таны ярьсан төрөн Азийн супер грид гэж яриад байсан зүүн Азийн супер грид гэдгийг бол анх санаачилсан хүн софт банк гэж одоо Германы юу Японы сон гэдэг хүний санаачилсан энэ санаачлаг их хүчтэй явж байсан. Оросоос бол одоо энэ усан цахилгаан станцууд дээр нь өөрийнхөө мөнгөөр усан цахилгаан станцууд барьсан Дерпаски нэлен хүчтэй явж байгаа. Ингээд Азийн грид гэдэг чинь одоо ийм цахилгаан станцын нэгдсэн цахилгааны эрчим хүчний системийг барина гэдэг зүйл явж байгаа. Энийн цаац санаа нь юу гэвэл бүх хил ам болоод бүх тоос товтог болоод энэ нүүрсээ ингээл нэг баахан машинаар зөөхийн оронд нүүрсээ зөөхгүй ам болгон дээр нэг 3-4 хүчрхэг цахилгаан станц бариад энэ Азийн зүүн Азийн энэ цахилгаан станцын нэгдсэн системд бид тогоо нийлүүлдэг болох юм бол энэ бол Монгол орны орлог болон Монгол орны тусгаар тогтмол баталгаажна. Би нэг зүйлийг хэлчихье. Төрөө Ганбаатар гишүүн мэдээллийн холоос болж нэг зүйл хэлчих шиг боллоо. Хөрөнгө зөвхөн намын давхаргын сайд одоо буруу шийдэл гаргасан мэрэгчлүүдийн сонсоогүй юм шиг л юм ярьчихлаа. Тийм байхгүй. Дотор нь байсан хүний нэг нь би, нэг нь П.Товуудорж. Бид 2-3 өдөр суг тооцоол хийгээд боломж дэсхийг гаргасан. Засгийн газрын хурал дээр ярьсан. Яг ярих үедээ миний хүтэн цаадлаас давж болохгүй гэдгийг тавьсан. Бид ярьсан, тэндээс Нямбаатар сайд ярьсан. Ирж ирж яваад засгийн газрын татвар дотор байгаа бидний саналд итерч үлдээсэн. Хүтэн чадлын одоо хүтэн чадлтаа уйлдуулан 50 бэг сайд эрчим хүчин дээр, Мөнхбаатар сайд барилд уусан дээр,
сарын дээр сайд хогон дээр одоо мөрдөх журам гаргаарай гэж тодорхой заалт оруулсан. Эний дагуу одоо хоёр өдөр хараад үндсэндээ цахилгаан болж явах хэдрэг хайтай болоод ирэхлээр зөвхөн цахилгаан дээр нь бусад баран дээр биш. Одоо хязгаар тогтоож 50 мэг сайд тушаалаа гаргаж журам гаргаж мөрдөж байгаа. Тийм учраас авсан шүү. Энэ бол том юм болсон. 650 тэрбум гэдэг бол ядарч үед хэрэгтэй. Энэ бол хөрөнгөсгийн хувьд бол баярлалаа шидэх ёстой. Том түүхэн шил гаргасан гэдгийг бас хэлэхэн зөв байха. Дандаа харлуулж болохгүй л дээ. За баярлалаа. Ер нь бол Монгол улсын эрчим хүчний салбар гэдэг бол тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал. За тэгээд цаашлал бол экспортын маш том боломж болсон чухал салбар. Тэгэхээр энэ салбараа бити улстөржүүлээсээ төржүүлээч гэдэг нэг эмнэгцэн төвлөлтөнд төрчээ тийм ээ. За баярлалаа. Өрөг хэлэлцүүлэг өнөөдөр Монгол улсын эрчим хүчний салбарын бодит байдал гэсэн сэдвээр салбарын эрхэмүүдийг урьж хэлэлцлээ. Зочдоо дахин танилцуулахад улсын хурлын гишүүн Ганбаатар, Монгол улсын зөвлөх инженер Батлхагва, эрчим хүчний зохицуулах хорооны дарга Тэлэхан, эрчим хүчний сайдын зөвлөх Товуудорж нар урагдж хэлэлцлээ. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. За баярлалаа. За баярлалаа та бүхэнд. За баярлалаа.